1 2. За өрөө минь. За би нэг дуугаа шалгаадах юм. За. Явж байгаа юм шиг байна. За өрөө минь итгэл яхан дүүснэр минь ээ. Бүгдээ хамтдаа өнөөдрийнхөө үг судлалын цагийг эхлүүлцгээе. За тэгээд боломжтой хүмүүс нь хамт байна үст те. За тэгээд би залбираад эхлэе. Эзэн бурхан минь энэ цагийн төлөө бид талархаж байна. Аваа өнөөдрийн үгээр дамжуулан эзэн бидний мөнхийн өв тайлантай холбоотой эзэн та өөрийнхөө үннээс бидэнд заагаач эзэн. Тэгээд бид бүх оюун ухаанаа, бүх өөрийн гэсэн тэр бүх ойлголтоо эзэн таны энэ үгийн өмнө эзэн бид авчран тавьж байна. Таны загалмай өмнө, таны өмнө эзэн ариун сүнсээрээ дамжуулан эзэн та бидний оюун ухааныг та өөрийнхөө оюун ухаанаар шинжилээч хэмээн цагийг танд даатхан зэлвэрч байна. Амен. За тэгээд өнөөдрийнхээ үг судлалын цагаар бид нар 11-р бүлгээ дуусгаж байгаа. За тэгээд гайхалтай нэгэн хэсэг байна. За би уншаад эхлэе. За нэр нь бол эцэгтэй Есүс талархав гэж байна. Матай 11-р бүлэг 25-аас 30. Тэр үед Есүс цааш нь хэлэхдээ аав таньдаа талархъя. Тэнгэр газрын эзэн минь. Цэцэд хийгээд ухаантнаас нууцлсан зүйлээ балчир хүүхдүүддээ илчлэв. Тийм ээ аав минь, учир нь таны өмнө энэ нь тааллыг олсон билээ. Надад өгөгдсөн бүгд эцгээс агаад эцгээс өөр хинч хүүг мэдэхгүй. Хүү ба хүүгийн эцгээ илчлэхийг хүссэн хүнээс өөр хинч эцгийг мэдэхгүй. Зүдэж зүтгэгсэд хийгээд хүнд ачаа үүрсэн бүгдээ над дээр ир. Би та нарыг амраая. Буулгыг минь өөрсөд дээрээ ав. Надаас сур. Би дүлгөөн зүрхэндээ даруй. Та нар сэтгэлдээ амралтыг олох болно. Буулга минь аятай, ачаа минь хөнгөн гэв. Амен. За тэгээ өнөөдрийн хэсэг маань ерөнхийдөө 11-р бүлгийн дүгнэлт гэж хэлж болно те. Одоо сүүлийн хэсэг байна. Тэгэхээр бүгдээ хамтдаа өмнөх хам сэдвээ харъя. За өнөөдрийн бидний үзэх хэсэг маань маш чухал. Одоо Бурхны биднэрт өгж байгаа урилга, амлалт байгаа. Тэгэхээр өнөөдрийн үгнээс бид нар маш чухал зүйлийг бидний хувь тавилантай холбоотой зүйлийг хамтдаа суръя. За тэгээд энийг сурахад өмнөх зүйлээ бас ойлгох хэрэгтэй. Тэр дотор нэг чухал зүйл ойлгоход энэ өмнөх зүйл маань бас хэрэгтэй байгаа. За тэгээд өмнөх юугаа яг өмнөх өнөөдөр бид нар 25-аас үзэж байгаа. Тэгэхээр 20-оос 25 дугаар ишлэлээ харах юм бол бид нар өмнөх видеог үзсэн хүмүүс л мэдж байгаа шүү дээ, тэ. 3 хотыг эзэн Есүс Христ золгууя гэж хэлж байгаа. Ямар 3 хот вэ гэхээр өөрийнх нь үйлчлэлийнхаа үеэр өөрийнхөө тэр хамгийн ихэнх гайхамшгуудаа үйлдэлсэн яг Есүс Христ биеэрээ нүдэнд нь харагдаж, гарт нь баригдаж, биеэрээ үйлдэлсэн тэр гайхамшигыг үйлдэж явсан 3 хотоо зэмлсэн. Хорозин, Бетсайд, Капернаум гэдэгтэй бид нэр өмнөх видеон дээр үзсэн шүү дээ. Газрын зураг дээр бас тодорхой үзсэн байгаа. Тэгэхээр тэр дундаа Капернаум хотыг бол илүү эзэн яаж байгаа зэмлж байгаа. Яагаад вэ гэхээр Капернаум хотод төвтэй эзний 3 жилийн үйлчлэл хийгдсэн. Тэнд хамаг үйлчлэлийн гол төв нь ер нь тэнд байсан гэсэн. Тэгээд тэд нэр Капернаум хот өөрсдөө маш их өөрсдөө их бардамнан ерөнхийдөө бол яг бас юу хотолдоо одоо юу гэдэг олон хөлийн уулзур болсон хот байхгүй юу. Ингээд нөгөө нэг 4 төв билүү 3 твийн 8-ны зам бараг тэрүүгээр явдаг. Тэгэхээр ер нь олон зүйлээрээ бас Есүс Христэн дээр гайхамшиг одоо болж байгаа гэдэг юм уу, одоо юу гэдэг тэр байдлаараа их тийм одоо ардаа чи 23 дээр ингэж байгааз Капернаум чи тэнгэрт тултал өргөмжлөгдөн гэвүү тэ өөрсдийнхөө баян тансаг байдлаараа хэлсэн байж болж байна. Эсвэл бол тэр гайхамшигуд манай хотод л болж гин гэсэн байдлаараа ч юм уу те. Тэгэхээр иймэрхүү байдлаар 3 хотыг зэмлсэн. Зорилго нь яагаад зэмлсэн бэ гэхээр энэ дээр хараа Тэнгэрийн бурхан, Тэнгэрлэг бурхан, орчлын ертөнцийг бүтээсэн бүтээгч бурхан хүн төрлөختнийг аврахын тулд байж болох бүх илчлэл буюу Есүс Христ өөрөө хүн болж, бурхан өөрөө хүн болж бурханы аврагдахад хэрэгцээтэй бүрэн илчлэл бүгд өгөгдөөд байхад энэ 3 хот жишээ нь гимшээг байхгүй юу. Тэгэхээр бид нэр өмнөх видеоноор үзсэн шүү дээ. Эзний гайхамшиг үйлдэгдэж байгаа зорилго нь бол тухайн тэр гайхамшигаараа хэн нэгний өвчнийг нь эдгэх, чөтгөрийг нь хөөн зайлуулах, тэр нэгэн дэлхийлэг тэр нэг сайн сайхны төлөө байдаггүй гэж ярьсан те. Гол зүйл нь юу вэ гэхээр гимшүүлэхийн тулд
Хамгийн гол нь. За манай энэ юу байна вэ? Юу явж байгаа юм болоо? Лайв маань тасалдсан уу юу? За би нэг шалгаах юм. За байх шиг л байх юм. За гимшүүлэх хамгийн гол нь гимшүүлэх зорилготой. Тэгэхээр гимшээг уучраас эзэн зэмлсэн байгаа. Тэгэхээр бид нар өнөөдрийн үзэж байгаа хэсэгтээ юу энэ яг ямар хэсгийг ойлгох хэрэгтэй вэ гэхээр гайхамшгүүд нүдэнд харагдаж байгаа гайхамшгүүд сургаал, номлол, өвчин, эдгээлт, чөтгөрийнхөө зайлуулж байгаа гэдэг нь цаагаараа сүнслэг үр дүнд хүрэхийн тулд сүнслэг тэр аврал, сүнслэг тэр хувь тавиланд гарахын тулд хамгийн ихний тэр чухал зүйл болох хин гэдгээ олж хараад эзний өмнө өвдөгсөдөн гимших энэ зүйлийг та энийг бодчихоорой. За тэгээ өнөөдрийн хэсгийг бүгдээр үзье. Тэгээ дээр нэмээд Иохан бас яаж байгаа? Энэ 11 дугаар бүлэг маань тэр чигээрээ баптист Иохны хоёр дагалдагч нь Есүс дээр ирээд баптист Иохны үгийг нь дамжуулдаг штэ. Тэр ямар утгатай үг байсан бэ гэхээр та Месиа мөн үү гэдэг баг эргэлзээний үг байхгүй юу? Та тэр ирэх ёстой нэгэн мөн үү эсвэл бид өөр нэгнийг хүлээх үгээд 2-6 дараа байгаа. Тэгэхээр энэ дээр юу хэлж ийнэ гэхээр итгэгч биш хүмүүсүүд Бурхныг аваагүй хүмүүсүүд Есүс Христийн зөвхөн гаднах гайхамшигыг л харж ирсэн. Тэгээд цаад гайхамшигаар нь дамжуулан яг гол өгөхийг хүсэж байгаа тэр урилга боломж болох тэр гимшснээр бүх зүйл эхэлж байгаа байхгүй юу? Тэнгэрийн хаанчлалын. Тэгэхээр энэ зүйлийг харж чадаагүй зөвхөн гайхамшигыг харсан. Харин Иохны эргэлзээ яаж байгаа вэ гэхээр Есүс Христийн тэр гайхамшигыг хараад өөрийнх нь тэр нэг бодож ирсэн, өөрийнх нь хувийнх нь ойлголт байсан. Есүс Христ энэ дэлхий дээр эрэхтэй, Месиа эрэхтэй, Израильчуудыг энэ дэлхий дээр бодиттой улс төрийн тэр яг тийм нүдэнд харагдах үс хаанчлалыг байгуулна гэсэн тийм хүсэл өөрийнх нь ойлголт нь яг Есүс Христийн тэр гайхамшиггаар нь дамжуулан тэр бичээс одоо энэ бичээсийн илчлэлт буюу тэр Исая 35, 61 олон иш үзүүлгүүдээр хэлсэн Месиа эрэхтэй ийм тэмдгүүд буюу гайхамшгуудыг үйлдэнэ. Тэр гайхамшгуудыг та нар хараад Месиа ирсэн байна гэдэгт итгэх шаардлагатай итгэх болно гэдэг тэр иш үзүүлгийг тэмдгийг хараад Месиа гэдэг дээр ирсэн Месиад нь итгэхээс илүүгээр Иохны өөрийнх нь хүсэж ирсэн бодлоос нь өөр байдлаар Есүс Христийн үйлчлэл явахлаар Есүс Христ Иохан Баптист эргэлзэж байгаа байхгүй. Тэгэхээр эндээс бид нар юу ойлгох вэ гэхээр нүдэнд нь Есүс Христэд хүлээж аваагүй үл итгэгч хүнч бай. Өөрсдийнх нь талынх нь одоо хүмүүсийн хамгийн одоо ойр байгаа нь Иохан Баптист байхгүй. Тэгэхээр Иохан Баптист хүртэл Есүс Христийн тэр нэг гаднах байдлыг нь хараад өөрийнх нь бодож исэн бодол, хүсэж исэн хүсэл, өөрийнх нь хувь үнийх нь өөрийнх нь тэр нэг байр суурь Есүс Христийн тэр хэлж байгаа үг, үйлдэж байгаа зүйл хоёр нь зөрөлдөх үед эргэлзээ үүсэж байгаа. Үл итгэгч нар нь болохоор гимшилд хүрээгүй. Есүс Христийг хэлэх гэж байгаа зүйлийг нь ойлгоогүй зөвхөн өөрийнхөө бас зүйл дээр. Тэр нь юу вэ? Өвчнөөс л эдгэрэх. Есүс болохоор өвчнөө чинь би эдгэж үгүй. Гэхдээ гол нь энүүгээр дамжуулж намайг Бурхны хүү аврагч гэж та нар итгээд гимшээрээ. Тэгснээрээ сүнслэг өвчнөө чинь би эдгэж үгүй гэдэг. Тэгэхээр энэ нэг юм ойлголт байгаа шүү. Энийг бодчихаарай. Яг энэ зүйл дээр өнөөдөр бид нар ерөнхийдөө энэ зүйлийг тойрсныг юм ярих юм байна. Гэхдээ илүү тодорхой ярина. За бүгдээ 25-аас эхлээд хараад явъя. За тэгэхээр Есүс Христ яг одоо энэ цаг үчид тэр яасан ба гэхээр Бурхан Аавда талархаж байгаа. За юунд нь болж ямар шалтгаанаар яг юунд нь талархаж байгаа вэ гэхээр 26 дугаар ишлэлийг харах юм бол ингэж байгаа. Тийм ээ аав минь, учир нь таны өмнө энэ нь тааллыг олсон билээ. Учир нь. Тэгэхээр нэг сайн таалал гэсэн үг аахгүй юу? Бурхны сайн таалалд Бурханд тааламжтай Бурхан аавч шүү. Бурхан аавд тааламжтай нэг зүйлийг Бурхан аав Есүсээр дамжуулж энэ дэлхий дээр санал болгосон. Тэр зүйлийн төлөө талархаж байгаа юм. Тэр нь юу вэ гэхээр 25 дээр бүгдээр харъя. Аав таньдаа талархъя. За яагаад талархаж байгаа юм? Нэг сайн тааламжтай зүйл байгаа. Тэр нь юу вэ? Гэхдээ Тэнгэр газрын эзэн минь цэцэд сайн сонсоорой. Цэцэд хийгээд ухаантнаас нууцлсан зүйлээ балчир хүүхдүүддээ та илчлэв. За энэ маш чухал зүйл байгаа.
Одоо энэ дээр хараа цэцэд хийгээд ухаантнаас нууцлсан зүйлээ гэж байгааз одоо англи хэл дээр бол эдгээр зүйлс гэсэн санаа байгаа. Энэ зүйл гэдэг чинь түрүүний ярьсан зүйл байхгүй юу? Түрүүний энэ би эхлэхдээ хам сэдвээр ярьсан шүү дээ. Түрүүний ярьсан зүйлсийг агуулдаг тэр нэг юм зүйл байгаа. Тэр нэг ойлголт байгаа. Тэрний юу гэхээр тэнгэрийн нууцуд. Тэнгэрлэг нууц. Тэгэхээр тэнгэрлэг цэцэд хийгээд ухаантнуудаас за англи хэл дээр бол мэрэгэн ухаантай болон хашир гэсэн санаа ойлголт байгаа. Тэгэхээр хашир мэрэгэн ухаантай өөрсдөө тэр юмыг ойлгохдоо өөрсдийнхөө ойлголтон дээр тулгуурладаг тийм хүмүүсүүдээс өөрсдийнхөө мэдсэн мэдлэг туршлага тэр тэр өөрийнх нь боддог энэ оюун санааныхаа ойлголтон дээр тулгуурладаг хүмүүсүүдээс эзэн бурхан аав тэнгэрлэг нууцуудыг нууцлсан байгаа байхгүй юу? Энэ дээр хардаа та. Тийм байгааз яагаад аавдаа талархмаар зүйл. За яагаад гэдгийг зөвмөр ярилцсан. Аав таньда талархъя. Тэнгэр газрын эзэн минь, бүх орчлын ертөнцийг бүтээсэн эзэн минь гэсэн үг. За энэ ингээд тасалдсан уугүй би нэг шалгаатах юм. Гинтл орж ирээд алга болоод тах юм. За гайхамшиг байна. Тэнгэр газрын тэр олон зүйлсийг тэр бүх зүйлсийг өөрөө үгээрээ бүтээсэн бүгдийг ингэж зохицлон барьж байгаа тэр бурхан аав биш үү те. Яаж байгаа гэхээр энэ дэлхийн тэр 5 мэдрэхүй 5 мэдрэхүй гэж байгаа цаг хугацаа орон зай хэмжигдэхүүн тэр цаг хугацааны 3 хэмжигдэхүүн орон зайн 3 хэмжигдэхүүн те. Тэгэхээр эдгээр зүйлсүүд дээр харагддаг биш. Сүнслэг, тэнгэрлэг тэр зүйлсүүдийг нууц гэж байгаа байхгүй. Тэр тэнгэрлэг нууцуудыг эзэн зарим хүмүүсүүдээс нууцлж байгаа. Заримд нь эзэн ичилж байгаа. Ямар хүмүүсүүдээс нууцлж байгаа вэ гэхээр цэцэд хийгээд мэрэгэн ухаантнуудаас. Түрүү хэлсэн хашир өөрсдийнхөө ойлголтон дээр тулгуурладаг, өөрсдийнхөө ухаандаа найддаг, өөрсдийн ухаанаараа бүх зүйлсийг харж, дүгнэж, хэмжиж, тодорхойлдог. Тийм хүмүүсүүдэд тэнгэрлэг зүйлсүүдийг эзэн нууцлж байгаа. Гэхдээ энэ дээр яг эзэн нууцлсан гэхээс илүүгээр өөр нэг ойлголт байгаа. Тэдгэр хүмүүст өөрсдөд нь энэ тэнгэрлэг ойлголтыг ойлгох хэрэгцээтэй тэр зүйл нь байхгүй байсан гэсэн санаа. Одоо би жоохон дэлгэрүүлж ярина. Ямар хүмүүсүүдэд энийг илчилж байгаа вэ гэхээр Есүсийн талархж байгаа энэ сайн сайхан шүү дээ, тэ 26 дээр тийм аав минь учир нь таны өмнө энэний тааллыг олсон юм аа. Ингэж нууцлах нь эзэн тааламжтай байгаа. Бурхан аавд Есүс Христэд бурханд. Харин ямар хүмүүсүүдэд энэ тэнгэрлэг нууцуудыг илчилж байгаа вэ гэхээр балчир хүүхдүүдэд маш балчир дорой хүүхдүүдэд. За энэ зүйл дээр маш чухал зүйл байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ зүйлийг бүгдээр чааш нь ингээд илүү тодорхой ойлгоод явъя. За тэгэхээр ухаантай, за англи хэл дээр бол wise, ухаантай, хашир гэдэг хүмүүсүүдээс энэ тэнгэрлэг эдгээр зүйлс гэдэг нь яг 11-р ишлэл дээр бүлэг дээрээ бол ерөнхийдөө түрүү хэлсэн шүү дээ. Тэр гайхамшгууд үйлдэгдэж байгаа цаад зорилго нь гимшилт хөтлөхийн тулд харж байна. Энэ бол тэнгэрлэг нууцуудынхаа нэг багхгүй юу? Энэ мэтчлэн тэнгэрлэг нууцуд. Шууд харахад биш үү? Яах вэ гэхээр Есүс Христ өвчтөе хүмүүсүүдийг эдгэж байна. Есүс Христийн Матай ном яаж бичигдсэн бэ гэхээр өгүүлэмж, илтгэл гэж ийм зохион байгуулалттай бичигдсэн гэж бид нар үзсэн шүү дээ. Тэгэхээр Есүс Христ нэг тодорхой цаг хугацаанд номлол хийчээд тэгээ дараагаар нь уулнаас буугаад синагогт очиод Петрийн гэрд очиод ч гэдэг юм ингээд дунд нь хугацаа өнгөрч байгаа шүү дээ. Энэ хугацаанд яаж байгаа гэхээр хүмүүс тэр номлол дээр байсан хүмүүсүүд байн хамт байсан үгүй юу тодорхойгүй. Яваад өгсөн байж болно. Ажил төрөл гараад те. Тэрнээс гадна дараагаар нь жишээ нь Петрийн гэрт бид нар үдсэн хэсгээр байгаа. Жишээ нь Петрийн гэрт асар олон хүмүүс нар жаргах үеэр олноороо ирж асар олон хүмүүсүүд, өвчтөе хүмүүсүүд, төрөл бүрийн чөтгөш өгүүлсэн хүмүүсүүд эрэхтэн Есүс бүгдийг нь эдгээж бүх чөтгөрүүдийг нь үгээрээ хөөн зайлуулж ирсэн гэсэн. Тэгэхээр тэр үед өмнөх уулан дээрх сургаал дээр байгаагүй хүмүүсүүд дараагаар нь Петрийн гэрт ирж өвчнөө эдгэлсэн байх боломжтой. Яг тэгж харагдаж байгаа. Нар жаргах үеэр асар олноороо ирэв гээд. Тэгэхээр юу хэлэх чинь гэхээр энэ дунд яах вэ гэхээр нөгөө энэ дунд чинь нууцлсан мэт зүйлсүүд байгаад байгаа байхгүй юу? Юу гэхээр хэрв
Есүс Христтэй за би гайхамшиг одоо удахгүй одоо би өнөөдөр нэг өдөр болсон үйл явдал байхгүй уулан дээрх сургаал дараагаар нь тэр оройн Петрийн гэрт болсон гайхамшиг судлахад тэгж гарч байгаа юм. Тэгэхээр уулан дээрээ сурахтаа ч юм уу те жишээ нь за би одоо ингээд орой тэдэн цаг үетэй танарт урилга өгье ирээрээ одоо солонгосоос олон эмчнэр ирж эмчилнэ гэдэг шиг те би өвчтөе хүмүүсүүдийг чөтгөр сүрсэн хүмүүсүүдийг би эдгэнэ ирээрээ. Гэхдээ би нэг гол зүйлийг нь эхлээд хэлчихье ч гэдэг юм уу те. Энэ бүгдийг хийж байгаа нь би та нарыг гимшээсэ гэдэг зорилгоор л би энэ чөтгөрүүдийг чинь хөөж чинь өвчнүүдийг чинь эдгэж ийн гэж бичээс дээр л байхгүй байгаа байхгүй. Яагаад? Энэ дунд тэр нэг урилга байгаад байгаа юм. Ямар урилга вэ гэхээр эзэн Петрийн гэрт ингээд хүмүүс ирэхэд эзэн шууд хүмүүсүүдийн тэр зүрх сэтгэлийнхэн тэр анхны тэр хэрэгцээ орилон тэр асуулт хэрэгцээ болох тэр өвчтөе хүмүүсүүдийг эдгэж байгаа юм. Тэгэл болоо. Жишээ нь яг Петрийн гэрт болсон үйл явдал дээр дараагаар нь номлол яваагүй. Тэгэл нар жаргах үеэр ирж байгаа юм чинь асар олон хүмүүсүүдийг эдгээгээл тэгэл одоо анзаарах юм бол маргааш нь 12 дагалдагчаа бас дууддаг үе байлуу. Эсвэл гол гаталдаг үлөө. Аль нэг нь байгаа. Гол гаталдаг нь тий гол нуур гатлаад легион гэдэг те чөтгөр шүглсэн өмнөх чөтгөрийг нь хөөн зайлуулдаг санагдаж байна. Тэгэхээр аль нь ч үсэн гэсэн тэгээ маргааш өглөө болно шүү дээ. Тэгэхээр тэр дунд номлол те болж байгаа юм анзаахдаггүй байхгүй. Тэгэхээр энд юу хэлэх гээд байна вэ гэхээр гайхамшгууд үйлдэгдэнэ. Тэгэхээр тэр гайхамшгуудыг одоо жишээ нь би инхтэй ангид хүн би яг тэр Петрийн гэрт Есүс дээр би очлоо. Тэнгүүт нь би уйман өвчтэй байлаа гэж үү. Тэнгүүтээ очиод би эзэн минь та миний уйман өвчин гэдгээж өгөөч ингүүт нь эзэн гар тавиад ч юм уу та яг өмнө нь тэгсэн шүү дээ. Миний өвчнийг эдгээлээ. Тэгэд болоо. Дараачийн үнэр очиж байгаа байхгүй. Энэ хооронд яах вэ гэхээр эзэн дээрээс тэр нөгөө авралын төлөвлөгөөгөөр намайг бурхан тэр авралын төлөвлөгөө намайг надад боломжийг өгж байгаа гэсэн асуулт. Ямар вэ гэхээр өвчнгөч нь эдгээлээ. Гайхамшигтай өвчгөч эдгээлээ. Тэгээ еврей хүн шүү дээ, юдэ хүмүүсүүд. Одоо чи юу бодож байна? Чамд ямар бодол төрж байна? Гэхдээ ямар бодол төрөх шаардлагатай вэ гэхээр өвчин зовлон гэдгийг Исая 35 31 еврейчүүд бүгд мэдж байгаа. Иш үзүүлэгчд нь асар олноороо ингэж иш үзүүлсэн. Месиа ирэхэд ийм тэмдгүүд болно гэж байгаа. Месиягаас өөр хэн нэг ийм тэмдэг үйлдэхгүй бас түүхэндээ. Бичээс дээрэж тийм байгаа. Тэгэхээр тэд нар хараад гайхамшгуудыг үйлдсэнийг хараад энэ хүн Месиа байна гэдэг дүгнэлтийг хийх урилга байхгүй юу? Түүнээсээ тэр өвчин эдгэрэл тэгэл баярлал гараад явах биш. Гол асуудал чинь шийдэгдээгүй хэвээр байгаа шүү дээ. Би миний гим нүглийн асуудал шийдэгдээгүй нөгөө дамаа жүтгэр хөөхүүд яадаг вүлээ жүтгэр нь бид нар удахгүй үүсэх байх. Жүтгэр нь эзэн жүтгэрийг нь хөөн зайлуулаад дараагаар нь тэр гэр нь цэвэрхэн болдог. Тэгээд тэр жүтгэр нь гарч яваад дараагаар нь буцаж ирдэг. Эренгүүт нь тэр гэрийг өөр хэн нэгэн эзэн эзлээгүй байвал яг го цэвэрлсэн байгаа. Асуудал нь шийдэгдсэн. Гэхдээ хэн нэгэн эзэн байхгүй байвал заавал хүний амьдралд хэн нэгэн эзэн байх ёстой. Сонголт байхгүй. Бид нар чинь тэгж бүтээгдсэн байхгүй юу? Хүн төрлөخت хүн гэдэг оршихуй бүтээгдэхдээ заавал хэн нэгний удирдлага зөвлөмжөөр бүтээгдэх тийм зорилготой бидний дотор тэр сүнслэг орон зайг бүтээсэн. Тэгээд эзэн гэд хамраар нь үлээж оруулахад ариун сүнс бидний дотор орж биднийг тэр эзэнтэйгээ хамт оршигч бүтээл болсон байхгүй юу? Энэ бүтээлэл дэлхийг захирахаар эхлэл 1:28 дээр бүтээгдсэн анх. Тэгээ гим нүгэл үлдэх үед бид нар гим нүглээсээ болж эзнээ хөөж эзнээ гаргаад оронд нь чөтгөр буюу гим нүглийг бид нар эзнээ болгоё гэдэг шийдвэр хийсэн гэсэн үг байхгүй юу? Тийм учраас тэр чөтгөрийг нь эзэн хөөж гаргасан үйлчлүүд хийлээ гэж бодоход тэр өвчнийг эдгээгээ чөтгөрөө хөөн гаргачаад болоогүй хамгийн гол зүйл ч одоо үлдсэн байгаа байхгүй юу? Тэрний юу гэхээр одоо энэ Хоразин, Бетсайд, Капернаумын хийгээгүй зүйлсүүд гимших. Тэр гайхамшгууд чинь тийм ээ гоё. Гэхдээ тэрний чинь зориг гэж байгаа. Тэр нь юу гэхээр гимшил буюу бузар муугаасаа эргээд зөв зүйл рүү эргэх үйлдэл. Тэр зөв зүйл нь юу гэхээр цор ганц Матай 7 дугаар бүлэг дээр байгаа шүү дээ. Өнөөдөр бид нар үзсэн 10 хэд дээр байгаа лээ? 10 хэд дээр байгаа. Матай 7-гийн 13-аас 14 дээр байгаа. Тэрэн дээр юу байгаа вэ гэхээр хавчиг хаалгаар л зөвхөн орж ижил аврал төрнө.
ганцхан хавчиг хаалга байгаа. Тэр нь Есүс Христ. Дараагаар нь ганцхан нарийн буюу бас хэцүү гэсэн хэллэг байгаа. Нарийн хэцүү ганц л зам байгаа. Тэр замаар л орж ижил авралт хүрнэ. Тэр нь зам нь Есүс итгэх зам. Тэгэхээр гимшлэгдэх чинь бузар муугаасаа эргээд Есүс Христэд байнга итгэн амьдрах. Иохан 8 дээр болохоор миний дагалдагч нартай миний үгэн дотор амьдрдаг. Тэгээ үгэн дотор амьдрах үед үг нь та нарыг үннийг ойлгуулаад тэгээ үнэн та нарыг чөлөөлнө гэж байгаа. Тэгэхээр тэр эргэлт чинь байнга хийдэг эргэлт чинь гимшил. Тэгэхээр энэ гимшлийг хийхгүй байвал бид нар эргэлт буюу бузар муу эзнээсээ эзэн биднийг чөлөөлөнгүүт нь эргээд биднийг чөлөөлсөн Есүс гэдэг эзнийг амьдралынхаа эзэн болгох тэр гимшил, тэр тунхаглал зүрхэндээ итгэн зүвт байдал хүрч амаараа хүлэн зөвшөөрөн авралт хүрнэ гэж байгаа. Тэр тунхагийг хийж түрүүний тэр гайхамшигыг чинь зорилго нь бүрэлдэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ зүйлийг хийхгүй дундаас нь бид нар ингээл болчлаа. Миний амьдралын зорилго бол хүсэл бол энэ дэлхий дээрээ л эрүүл амьдрах. Гэхдээ тэр эрүүл нэг удаа л эрүүл байсан шүү дээ. Тэгээ 3 жилийн дараа Есүс Христ өгч байгаа. 40 хоногийн дараа дээшээ явж байгаа. Тэгэхээр Есүсийг явснаас хойш тэгээд дараа нь бие нь өвдвөл яах юм? Харж байна уу? Есүс Христ хэлдэг чинь надаас уугч хизээж цангахгүй. Над дээр намайг идэгч буюу Бурхны миний үгийг гэсэн үг байхгүй юу? Миний үгийг идэх чинь хизээж өлсөхгүй. Юу хэлж байгаа юм? Гимшлэр зөв өөрийнхөө амьдралынхаа эзнийг чөтгөр. Угаасаа хүн болгон бид нар хоёр эзэнд л аль нэгэнд нь л үйлчлэхөөсөр арга байхгүй. Хүний бүтээлийн онцлог. Энэ сүнслэг, энэ мах бодийн физикийн, физиологийн ертөнц, сүнслэг ертөнц хоёр чинь хамтдаа энэ ертөнцийг бүтээж байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нар зөвхөн физиологийн ертөнцид хин нэгэн дээр эзэн байхгүй байх. Миний амьдралын эзэн би өөрөө гэж бид нар яваад байгаа нь одоо өнөөдөр ярьж байгаа сохор хүмүүсүүд байхгүй юу? Тэгэхээр энэ сохор байдлаас чинь хин хизээ яаж бидний нэг юм зохилт очигч биднийг ингэж тогон зохиулж сэрэж байгаа вэ гэхээр эдгээр гайхамшгүүд үйлдэгдэнгүүд нь ертөнцид энэ хүн төрлөختний стандартаас бүр давтсан боломжгүй зүйлсүүдийг эзэн хийнгүүт эн чинь юу болж ийн гэд бид нар сэрээд энэ сэрлээрээ бид нар гол асуултаа тавьж гол нүд маань нээгдэх ёстой байтал түрүүний одоо өмнөх хэсэг дээр үзэж байгаачлын 3 хот тэгээгүй жишээ нь. Тэгэхээр эдгээр зүйлсгээд байгаа энэ сүнслэг, энэ тэнгэрлэг, энэ нууцуд чинь ямар хүмүүсүүдэд энэ нууц нь илчлэгдэж одоо түрүүний тэр гайхамшиг нь зоригдоо хүрэх вэ гэхлээр балчир хүүхдүүдэд гэж байгаа. За одоо бүгдээрээ балчир хүүхдийн талаар жоох ярилцах хэрэгтэй. Тэгэхээр ухаантай ямар хүмүүсүүд нууцлагдж байгаа гэж байгаа шүү дээ. Нууцлагдж байгаа вэ? Гэхлээр түрүүний ярьсан ухаантай хашир. Яагаад вэ гэхлээр ухаалаг хүмүүс, хашир хүмүүс юмыг ойлгож ижил тэр зүйлдээ итгэж тэр сонголтыг хийдэг. Ойлгохгүй байвал шүү дээ тэр итгэдэггүй. Ойлгохгүй байвал тэр зүйлийг итгэдэггүй, хүлээж авдаггүй, хүлээн зөвшөөрдөггүй. Эн чинь маш аюултай байдал байгаа байхгүй. Гэхдээ мэдээж энэ итгэгч болсны дараах гэдэг бол ярихдаггүй. Одоо би бас нэг зүйлийг мартчихгүй бол урднаас ингэ ярина гэж байгаа зарим зүйлсийг мартсан байлээ. Ариун сүнс тусдгалтай. Мартчихгүй бол бас нэг зүйл ярих гэж байгаа. Би яг ингэ дистаратаа явахгүй бол бас болохгүй. Тэгэхээр юуг ямар үед одоо энэ ойлгохгүй те энэ ухаалаг хүмүүсүүд, хашир хүмүүсүүд яагаад ойлгохгүй байгаа вэ гэхээр тэдгэр хүмүүсүүд өөрсдийн гэсэн нэг тийм ойлголт байгаад байгаа шүү дээ. Өөрсдийн гэсэн ойлголт байгаа. Тэгэхээр тэр ойлголтод нь нийцэхгүй байвал яадаг вэ гэхээр итгэдэггүй, эзнээ болгодоггүй. Гэтэл шүү дээ тэр ойлголт нь өөрөө асуудалтай байгаа байхгүй юу? Хүн гэдэг хүн гим нүгэлтэй болцсон. Бидний оюун ухаан хүртэл вирусдсан. Мэдээллүүд ойлгох аливаа зүйлийг ойлгохын тулд заавал хин нэгэн илчлэн штэ. Ямар ч шинэ хичээл англи хэл ч юм уу математик ч юм уу ямар ч хичээл сурахад хин нэгэн заавал заана. Тэр шинжлэх ухааны эрдэмтдийн өмнө судалсан зүйлсүүдийг судалж мэдээд наан нь ойлгоцсон хүн ойлгох гэж байгаа хүн заавал заадаг. Хин нэгний заавал илчилж ижил тэр зүйлийг ойлгоод тэгээ дараагаар нь тэр зүйлийг өөрийн болгож авдаг, итгэдэг. Тэгэхээр хараа ойлгохгүй байвал би итгэхгүй
Миний энэ бодсон туршлага, миний энэ ойлгодог амьдралын ертөнцийг үзэх үзэл нийцэхгүй байна. Тийм учраас би итгэхгүй гэдэг энэ зүйл чинь нөгөө ухаантай хүмүүсүүд аахгүй юу? Ухаантай хашир хүмүүс. Гэтэл тэдгээр ухаантай хүмүүсүүдийн ухаан нь буруу мэдээлэл, мэдлэг, дуршлаг, буруу мэдлэгийн сангаас тижээгддэг ухаан байхгүй юу? Тэр нь юу гэхээр энэ дэлхийн ертөнц. Бүр цаашлах юм бол харанхуй хүч, Эфес 6:12 харанхуй хүч. Бузар муу ёрын сүнсний хүч энэ дэлхийг мэдээллийн сангаар хортой тэр сүүгээр гэдэг юм уу хороор угжиж байгаа. Тийм учраас Тэнгэрлэг нэгний илчлэлт маш чухал. Гэтэл Тэнгэрлэг нэгний илчлэгдэх үед яадаг вэ гэхээр хүмүүсүүд Тэнгэрлэг нэгний тэр юр бусын илчил өөр ертөнцийн мэдлэг буюу мэдлэгийг эзэн Есүс Христ энэ дэлхийд биднэрт өгсөн шүү дээ. Тэгэх үед энэ дэлхийн ухаанаараа ойлгох гэж оролдох үед яадаг вэ гэхээр бүдэрж байгаа байхгүй юу? Нөгөө загламын бүдрүүлэг гэдэг чинь бас нэг талаараа энэ бүдрүүлэг. Тийм учраас нэг талаараа харах юм бол бурхан тэрийг мэдж байгаа шүү дээ. Тэр omniscience гэдэг өөрийнх нь тэр 3 omni гэдэг мөн чанар байгаа байхгүй юу? Omnipotence, omnipresence, omniscience гэдэг хамгийн бүх хүчтэй бүх. Тэгээд тэр бурхан бүгдийг мэддэг учраас omniscience гэдэг мөн чанар буюу бүгдийг мэддэг учраас эдгээр хүмүүсүүд Есүс Христ ирэх үед тэд нар хүмүүсүүд мэдлэгтэй хүмүүсүүд мэрэгэн ухаантай өөрийгөө мэрэгэн ухаантай гэж хэлдэг хүмүүсүүд энэ дэлхийн өөрийнхөө тэр хязгаарлагдмал тэр өчүүхэн ухаанаараа ойлгох гэж оролдоно гэдгийг ч мэдж байгаа. Тийм ч учраас тэр одоо юу гэдгийг тэр дунд нэг зүйл харагдаж байгаа нь балчир хүүхдүүд нь тэр ухаангүй, мэдлэггүй, чадваргүй эсвэл альва зүйлийг тэр гайхамшигаар шууд цаад сүнслэг тэр нүдэн нээгдэх боломжтой гэдэг нь юу хэлж байгаа гэхээр тэр өөрсдийн оюун ухаандаа ингэж тархиа угаалгагдаагүй ч гэдэг юм уу тийм нэг юм ёроол байгаа байхгүй юу? Тэнгэрлэг ёроол. Энэ ёроол дээр эзэн ажиллаа хийх, Тэнгэрлэг нууцудаа илчлэх тийм сонголтыг хийсэн байгаа юм. За би жоохон хүнд ярьж байгаа бол залбирж байгаад ойлгохыг хичээгээрэй. За тэгээ ерөнхийдөө бол ухаалаг хашир хүмүүс гэдэг нь ерөөсөө бардам хүмүүс. Би мэдлэгтэй, би дуршлагтай, надад хэл байна. Надад амьдралыг үзэж харсан юм байна. Би тэдэн ном уншсан гэдэг үл итгэгч нар ярьж байгаа шүү дээ. Одоо би түрүүн хэлсэн тийм. Үл итгэгч нар авралын итгэлд хүрэхэд нь үл итгэгч нарт эдгээр нь саад болдог байхгүй юу? Итгэсний дараа бол арай ондоо юм ярина. Би дараа нь ярих гэдэг. За тэгэнгүүтлээ тэгээ тэр бардам мэдлэг мэд чадвар тэр дуршлагтай бардам хүн. Тэгээ бие тоосон. Тэгээд хамгийн гол нь өөрийнхөө оюун ухаан дээрээ тулгуурладаг. Тэгээ 21 23 дараа бид түрүү хэлсэн шүү дээ. Тэр Капернаум гэж байгаа. Одоо өмнөх хамсад дээр байгаа. Капернаум жишээ нь яаж байгаа гэхээр бас адилхан. Иесус Христийг аврагч эзнэр хүлээж авч гэмшилд хөтлөөгүй. Гэмшилд ирээгүй. За эдгээр хүмүүсүүдээс нууцлж байна. Харин Тэнгэрлэг нууцуудыг ямар хүмүүсүүдэд илчилж байгаа вэ гэхээр балчир хүүхдүүдэд гэж байгаа. За энэ бол мэдээж шууд балчир шууд утгаараа биш. Цаагаараа шууд тэр балчир хүүхдүүдэд байдаг мөн чанар, зан чанар тэр төлөв байдлыг тээсэн хүмүүсүүд нас хамаа авахгүй. Гэхдээ балчир хүүхдүүдэд байдаг бүтээлийн тогтолцоо ярьж штэ. Хүүхдүүд тэр итгэл ерөөсөө хамаа авахгүй, сүнслэг ойлголт хамаа авахгүй хүүхэд төрөөд балчир байхдаа ямар дүр төрхтэй байдаг вэ? Бүтээлийн хүүхэд өссөн бойжих тэр төлөв байдалд нь тий. Тэгэхээр яг тэр төлөв байдлыг зүрх сэтгэлдээ сүнсэндээ тээсэн хүмүүсүүд гэж байгаа байхгүй юу? Нас хамаа авахгүй ямар шашин шүтлэг хүрээл хамаа авахгүй. Гол нь тэр сэтгэлийн хандлага. За тэрийг бүгдээрээ харъя. Юу ярьж байгаа гэхээр хүүхдүүд бүгдээрээ ер нь ээжтэй шинжлэх ухаанч тэр ямар ч зүйл одоо Библич хүртэл дандаа энэ бүтээлийн тогтолцоо буюу тэр логик, эрүүл ухаанд нийцж явдаг. Тэгэхээр бүгдээрээ ойлгоход тийм учраас бидэнд ойлгоход амар байхгүй юу? Ойлгуулахын тулд л Библи бичигдсэн. Түүнээсээр нэг юм амар тийм тарин нууц кодоор бичсэн биш. Энгийн хэллэгээр. Тэгэхээр балчир хүүхдүүд гэдгийг бүгдээрээ харъя л да. Балчир хүүхдүүд нэгдүгээр яадаг вэ гэхээр даруу байдаг. Даруу. Яагаад? Бардамнах өөрт нь тэр дэлхийгээс өөрт нь авагдсан тэр чадварууд нь суугааг байгаа шүү дээ. Одоо жишээ нь англи хэлтэй эсвэл бол олон орноор явцсан хүмүүс бол тодорхой хэмжээнд тэр бардамлынх нь орцсон бүрлдэж эхэлж байгаа ч тийм. Гэтэл хүүхдүүдэд тгээгүү байгаа. Одоо бол дөнгөж
Тэ боожж яваа харж үзээг юм зөндөө байгаа. Тэгэхээр өөрөөс нь илүү чадвартай мундаг хүүхдүүд ч юм уу ах нар нь ч юм уу том хүмүүс ирэхээр шууд даруусна. Угаасаа мэдж байгаа. Би бол дорой гэдгээ мэдж байгаа. Тэгэхээр даруу байдаг. Бас дорой байдаг. Мах физиологийн мах бодонч дорой, оюун ухаан нь жимиг сайн ойлгож чадахгүй, сэтгэлийнх нь тэр сэтгэл хөдлөл өөрийгөө хянах байдал нь ч гэсэн төлөвшөөгүй байгаа. Дорой. За тэгэнгүүтлээ хамааралтай. Хинээс эцэг эхчүүдээс, багш нараас, томчуудаас, нийгмээс, энэ дэлхийгээс өөрөөсөө хүртэл бүх зүйлээс хамааралтай. Балчир хүүхдүүд. Ийм дорой, сэтгэл сүнс, бие нь бүгд. Тэгээ бас яадаг вэ гэхээр хин нэгэн ойлгуулахаар ямар нэг юм ярихад шууд итгэждэг. Ямар нэг юм үзээгүй одоо энэ дээр бол яг энэ балчир хүүхдүүд гэдэг нь болохоор англи хэл дээр King James дээр болохоор little babies гэж байгаа байхгүй баг babies. Тийм балчир жижигхэн хүүхдүүд. Тэгэхээр тэдгээр хүүхдүүдэд бол яах вэ гэхээр ертөнцтэй дөнгөж танилцж эхэлж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо юу гэдгийг гаднаас нэг танихгүй хүн ч юм уу ингээд нэг суперменийн хувцас ирээл те өөрийгөө яг одоо энэ бид нар киногаар үзэж те entertainment авдаг шиг би бол ийм ертөнцийн супер баатар байгаа ингээд ганц нэг одоо юу гэдгийг ид шидийн ил бүзүүлчих юм бол шууд итгэнэ. Гайхалтай миний одоо дотроо бол би жоохон хөрвүүлж ярих юм бол те ийм ертөнцид би амьдарч байгаа юм биш. Тэгэхээр ийм одоо би дээшээ ийм жоохон үсэрч яхад бүр ингээд жоохон том болоод ийм хувцтай өмсөд ч юм уу өмсөхөөр эсвэл нэг юм энэ нэг хүн байна энэ хүн болохоор би дээшээгээ үсрэхэд нэг ганц метр жоохон 10 санж үсэрч яхад би тэр хүүхдийн оюун ухааныг би хөрвүүлж би цаа зарчмын ярих гэдэг шүү дээ. Үсрэхэд шууд дээшээ нисчих юм биш. Тэгвэл энэ би хизээ нэгэн цаг том болоод супермен болно. Харж гинөө. Иймэрхүү юм яриад байгаа байхгүй. Мэдэхгүй учраас тэр мэдлэг дуршилга нь тэднийг оюун ухааныг нь боомлж амжаагүй учраас гэсэн үг. Тийм учраас хүүхдийн итгэл гэдэг чинь тийм байхгүй. Энэ дэлхийн тэр цаг хугацааны өнгөрсөн одоо ирээд өгсөн цаг хугацаа орон зайн те уртраг өргөрөг өндөр гэсэн тэр хэмжээ байна. 5 мэдрэхүү байна те үзэж харах, амтлах, хүртэх те сонсох гэд эдгээр хязгаарууд дээр хязгаарлагддаг магаддаг гэсэн мэдлэг аваагүй байгаа хүмүүсүүд хүүхдүүд. Тийм учраас юу ч ярьсан итгэнэ. Тэгээ тэр итгэл нь дотор нь хүч өгж идэг. Харж байна уу? Ийм нэг юм итгэлийг яриад байгаа байхгүй юу? Балчир хүүхдүүдийн итгэл нь. Тэгэхээр түрүүний зөвхөн итгэл биш түрүү ярьж байгаа хамааралтай байдал. Тэгээ хүлээгээ шууд авчдаг. Тэгэнгүүтлээ том болоод хэн болох байх юм дөөгээ асуух юм бол би супермен болно гэж ярина. Эсвэл харж байна уу? Хязгаар юусоо байхгүй. Ерөнхийлөгч болно. Сансарт гарна. Одоо бол би хизээч би өөрийгөө сансарт гарна гэж мөрөөдөхгүй. Юу вэ? 35 настай физикийн сансар астроном хичээл дээр 0, физик хичээлнээр 0 те хими хичээл дээр 0 хүн харж байна. Энд чинь миний хязгаараад байхгүй юу? Ийм зүйлсүүд байдаггүй учраас хүүхдийн итгэл чинь энэ дэлхийн тэр түрүүн ярьсан цаг хугацаа, орон зай, мэдрэхүү гэсэн хязгааруудаас давсан ийм ирэх үед шууд авж гин. Өөрийн ойлголтон дээр дүшиглээгүй. Тэр хүний ямар гой хувцтай суперменийн хувцтай авах вэ? Тэгээд нэг ганц нэг ил бүзүүлчих юм бол шууд итгэж байгаа нь тэр хүн дээр хамаг хараан төвлөрж байгаа үстэй. Өөрийнх нь тэр дуршлаг ойлголтон дээр биш. Тэгэхээр ийм зарчим цаана энэ мэт олон зарчим байдаг учраас энүүгээрээ цаагаараа эзэн хэлж байгаа байхгүй. Ийм балчир хүүхдүүдэд тэнгэрлэг нууцуд илчлэгддэг. За одоо бүгдээрээ цаашаа харъя. Тэгээд энд хэдийн ишлэл байгаа юм. Би зүгээр уншихгүй хэлчих. Еврей 11-ийн 6 дээр чинь нэгж байгаа. Итгэлгүйгээр эзэн таалагдах боломжгүй. Итгэлгүйгээр эзэн дээр очиж байгаа нь Есүс дээр очиж байгаа нь Бурхан байдаг гэдэгт заавал итгэх итгэл байж ижил очино. Харж байна уу? Энэ ертөнцөөс хайлтсан ойлголт. Түрүүний ярьсан 3 эмчигдэхүүн доторх юу вэ штэ те? Өнгөрсөн одоо ирээдүй аль алинд нь Бурхан байдаг гэдгээ Есүс Христээс өөр бүр баталсан. Есүс Христийг ингээ Библи бичигдсэн байхад хүртэл хүмүүс итгэхгүй байгаа зү. Тэгэхээр яг Бурхан байдаг гэдгээ бүрэн төгс тэ итгэхгүй бол батлаагүй. Итгэлээр л ирж байгаа. Итгэл байхгүй хүнд бол батлагдаагүй л гэж ярина. За тэгэнгүүтлээ орон зай хэмжигдэхүү. Уртраг өргөрөг өндөр гэсэн яг нүдэнд харагдах байдлаар Бурхан хизээч харагдаж байгаагүй. Библи дээр ч байгаа. Хинч хизээч эцгийг хараагүй. Зөвхөн Есүс Христээр л харах боломжтой. Яагаад тийм? Дахиад зөндөө юм ярьж бол гим нүгэл бидний хязгаарлагдмал байдал ертөнцийн сүрсэн өөрчлөгдсөн ертөнц олон юм ярьж болно.
Тэгээд түрүү ярьж байгаа 5 метр хүүгээр ч гэсэн бид нар Бурхныг хараагүй. Тэгэхээр ийм зүйлсүүд ийм ертөнцийн бид нар итгэл гэдэг энэ нэг юм хийсвэрч юм шиг энэ ойлголт энэ зүйлээр л бүх зүйл хийгдэж байгаа байхгүй юу? Авралч тэр Бурхан дээр очихч тэр тэгсэн мөртлөө энэ итгэл чинь ямар гайхалтай бодиттой зүйлийг бий болгох, хүлээн авах юм бэ? Ямар итгэлийн хүүхүчийг итгэл түрүүний ярьсан. Тэгэнгүүтлээ Исая 55:8-9 дээр юу гэж байгаа вэ гэхээр миний бодол санаа хүн төрлөختнөө хэлж байгаа. Та нарынхаас хамаагүй өндөр. Тийм учраас миний бодол санаагаар хөтлөгдөж байгаа хүмүүсүүд Бурхны ард түмэнч ойлгох боломжгүй үйлдэл байдаг байхгүй юу? Чуулганд ч гэсэн. Тэр утгаараа бид нар бие биенийгаа хизээж шүүж болохгүй. Хин шүүх юм зөвхөн Бурхан өөрөө шүүн. Тийм учраас бид нар өөрсдийгөө шүүх хэрэгтэй. Үгээрээ гэхдээ буруутгаж биш. Өөрсдийгөө ч гэсэн зөв шүүх хэрэгтэй. За тэгэнгүүтлээ сургаалт төгс 3:5 дараа юу гэж байгаа вэ гэхээр өөрийн ойлголтон дээрээ бүүдтгэл. Ром 8:28 юу гэж байгаа вэ? Бидэнд тохиолдож байгаа бүх зүйл бидний сайн сайхны төлөө хамтдаа ажиллаж идэг. Бүх зүйлс гэдэг дээр нь бидний ойлгохгүй зүйлсүүд хүртэл байгаа байхгүй юу? Тэгэхээр ойлгохгүй зүйлсийг ойлгож ижил би итгэн, ойлгож ижил би энийг Бурханаас эдийг хүлээж аавна гэх албагүй. Энэ үгэнд л итгэх хэрэгтэй. Энэ үг чинь Ром 8:28 дээр юу гэж байгаа вэ? Бурханыг хайрладаг нэгдүгээрт. Түүний зорилгын дагуу дуудагдсан хоёрдугаарт. Ингээл болоо. Тэгэхээр бидэнд хамаатай зүйл чинь хоёр л байхгүй юу? Би Бурханыг хайрладаг юм уу? Бурханыг хайрладаг бол хөршөө хайрлна гэсэн үг. Библи тэр чигээрээ ингэ түрүүний ярьсан. Урд нь бид нар ярьдаг те. Есүс намайг яаж хайрлсан шиг би биенээ тэгж хайрл. Эн чинь Бурханыг хайрлах дотор хамт байгаа. Тэгэхээр Бурханыг хайрладаг, түүний зорилгын дагуу дуудагдсан. Есүсийн загалмайн замаар өнөөдөр явж байгаа. Бусдын төлөө амьдарж байгаа хүн байхад бусад зүйлийг ойлгох албагүй байхгүй юу? Бусад зүйлийг ойлгохгүй мэрэнгүүт нь би яана ойлгохгүй байна. Би гим үлдсэн юм болов Бурхан байхгүй юм болов ийм дүгнэлт хийхгүй гэсэн үг. Яагаад гэвэл би хоёр зүйл дээр л анхаарах надаас хийх хоёр зүйл бол ерөөсөө энэ. Тэгэл болоо. Энд чинь харж гинөө. Нөгөө өөрийн ухаантай хашир хүний дүрд ороогүй гэсэн санаа байхгүй. Цаа зарчим нь. Балчир хүүхчийг Бурхандаа итгэж байгаа. Бурханаас хамааралтай, Бурханы өмнө дорой. За тэгэхээр энд нэг дахиад нэг хэдийн асуулт байгаа. За нэлээ нарийн явж байгаа те. Эзэн хамт байх болтугай. Яг бэлдснийхаа даваа явах болтугай. Энд нэг ийм асуулт байгаа байхгүй юу гэж байгаа вэ гэхээр яагаад эзэн заримд нь яагаад энэ ухаантай хашир хүмүүсүүдэд эзэн Тэнгэрлэг нууцудаа нууцтаад байгаа юм бэ? Нууцлдیں۔ Яагаад балчир хүүхдүүдэд л зөвхөн илчлэх юм? За одоо энэ дээр бид маш нэг чухал юм ойлгох хэрэгтэй байна. Би Джон Пайперийн судлалаас энийг тайлбараас би энийг олсон шүү. За Матай 13-ийн 10-аас 13. За энэ дээр маш чухал нэг юм Джон Пайпер тайлбарлаж ирсэн. Энэ маш чухал. Би нүхээр ойлгосондоо талархаж байгаа. Танд ч гэсэн би хуваалцсан. Юу вэ гэхээр Матай 13:10 дээр энэ дээр хар та. Шавнар нь асуусан. Одоо би эндээс ямар асуултанд бүгдээрээ Матай 13-ийн 10-аас 16-гаар бид нар олж мэдгэж байгаа. Эндээс олж мэдгэж байгаа. Ямар асуултанд хариулах гэж байгаа вэ гэхээр яагаад эзэн зарим хүмүүсүүдэд нууцлдیں۔ Яагаад Тэнгэрлэг нууцуудыг зарим хүмүүсүүдэд нууцлдаг. Одоо энэ зарим гэдэг нь энэ хашир ухаантай хүмүүсүүд гэдэг нь шүү дээ. Өөрийн ойлголтон дээрээ тулгуурлаг хүмүүсүүдээс яагаад нууцлдаг юм? Гэхдээ түрүүн би хэлсэн шүү дээ. Тэтгэр хүмүүсүүд өөрсдөө одоо энэ дээр ярих юм байна. Яриаг байгаа юм байна. Нууцлдгийн хоёрдугаарт яагаад балчир хүүхдүүдэд л зөвхөн илчлэх юм. За одоо бүгд эндээс нь чухал юм ойлгоё. Шавнар нь түүн дээр ирж та яагаад тэдэнд харж гинөө бидэнд биш тэдэнд сургаалт зүүрлэлээр ярьдаг юм бэ гэхэд за би дахиж хэлэхэд Джон Пайперийн тайлбар шүү. Тэгэхээр бас минийхтэй надад нийцсэн учраас та найдвартай байж болно гэсэн үг. За тэгээд яагаад сургаалт зүүрлэлээр тэдэнд ярьдсан бэ? Тэдэнд сайн ойлгоорой. Тэдэнд гэж байгаа шүү. Тэнгүүт нь Есүс ингэж хэлсэн. Сайн сонсоорой. Тэнгэрийн хаанчлалын нууцуудыг мэдэх нь та нарт өгөгдсөн. Харин тэдэнд өгөгдөөгүй. Түрүүний ярьсан зүйл байгааз. Тэнгэрийн хаанчлалын нууцуд Матай дээр юу хэллээ?
цэцэд хийгээд ухаантнаас нууцлсан зүйлээ балчир хүүхдүүддээ илчлэв гэ эзэн талархаж байгаа шүү дээ. Тэгээ энэ дэр дэлгэрүүлж одоо бид нарт тайлбарлаж байна. Тэнгэрийн аанчлалын нууцуд олон нууц байгаа. Олон нууцуудыг мэдэх нь та нарт өгөгдсөн буюу дагалдагч нарт нь өгөгдсөн. За тэгэхээр дагалдагч нарын онцлог гэж байгаа. Харин тэдэнд өгөгдөөгүй. За учир нь яагаад тэдэнд өгөгдөөгүй вэ? Зөвхөн та нарт өгөгдсөн байх гэхээр хинд байна түүнд ихээр өгөгдөж элбэг байх болно. Харин хинд байхгүй байна түүнд байгаа нь хүртэл түүнээс авагдана. За энэ дээр Джон Пайперийн тайлбар миний зүрхэнд яг хүрсэн тайлбар юу гэж байгаа вэ гэхээр ингэж байгаа. Учир нь хинд одоо цааш нь бүгд энийг бас унших хэрэгтэй юм байна. Харин хинд байхгүй байна түүнд байгаа нь хүртэл түүнээс авагдана. Тэд нөгөө нэг байхгүй учир нь хинд байна түүнд ихээр өгдөн элбэг байх болно. Харин хинд байхгүй байна гэж байгаа сте. Тэрийг одоо ярьж байна. Тэд тэр байхгүй байгаа хүмүүсүүд харавч ис ухаардаг. Сонсдог агаад ойлгодог ч үгүй. Үл сонсдог буюу сонсдоггүй. Харсан мөрдлөө хардаггүй. Сонссон мөрдлөө сонсдоггүй, ойлгодоггүй. Харж байна уу? Эдгээр хүмүүсүүдээс тэнгэрлэг нууцуд нууцлагдсан. Ойлгодог ч үгүй тул би тэдэнд сургаалт зүйрлэлээр ярьдаг. За одоо энэ дээр хардаа эндээс юу гаргаж байгаа вэ гэхээр ингэж байна. Учир нь хинд байна. За одоо энэ хинд байна гэдгийг юу гэж хэлж байгаа вэ гэхээр ингэж байгаа. Хин хардаг сүнслэг зүйлсүүдийг хин харж чадчихээн, хин сонсож чадчихээн. Тэдгээр хүмүүсүүдэд л өгөгдөн. Тэнгэрлэг нууцуд өгөгдөн. Харж байна. Учир нь хинд байна түүнд ихээр өгөгдөн. Тэнгэрлэг нууцуд ихээр өгөгдөн. Ямар хүмүүс өгөгдөх юм? Хардаг, сонсдог хүмүүсүүд. Хардаг, сонсдог хүмүүсүүд. Тэгээд хардаа ихээр хинд байна түүнд ихээр өгөгдөн. Тэгээ бүр дээр нэмээд элбэг нэмж өгөгдөн. Тэгэхээр тэнгэрлэг нууцуудыг авахын тулд ямар чадвар биднэрт байх хэрэгтэй вэ гэхээр хардаг, сонсдог. Тухайн яг одоо энэ Матай 13:10-аас 13 дээр бол Есүсийн дагалдагч нарт хэлж байгаа. Харин бид нар өнөөдрийн үзэж байгаа хэсгээр холбох юм бол ямар хүмүүс гэхээр түрүү хэлсэн юм блэ? Балчир хүүхдүүд. Тэгэхээр балчир хүүхдүүд энэ дэлхийн биш тэнгэрлэг сүнслэг зүйлсүүдийг ярих үед тэд нар харж чаддаг. Сонсож чаддаг. Нүдэн байдаг. Нүдэн булингартаагүй байдаг. Энэ дэлхийн бузар мууга тархин угаагдаагүй байдаг. Тийм учраас эзэн шууд хэлэхэд шууд итгэдэг, шууд ойлгодог. Наан нь өөрсдийнхөө тэр элдв янзын тэр олж мэдсэн ухаан, олж мэдсэн мэдлэгээрээ тэрийг ингээд шүүгээл хаширлаа шүүдэг. Тэгээ тэр бодол дотор нь сатан дахир бодоод эхлэнгүүт л бодол дотор нь сатан чөтгөрүүд дахиад хамт шууд бодоод эхэлнэ. Яг үнэ хоёулаа хамт бодъё. За би тайлбарлаж өгье. Гэлгөө чөтгөрүүд чи яриад эхэлнэ. Яриад тайлбарлаад шин асуултууд гаргаж ирээл. Харах юм бол фарисей хуулийн багш нар байнга ингэж байгаа хойш харах юм бол дандаа асуулт тавина. Дандаа тэгэд яах юм? Тэгвэл ингэл яах юм? Энд чинь юм бидтэй. Тэгэхээр тэр л бол биш. Тэгж ингэж тэгээд шууд дүгнэлт хэлнэ. Балчир хөхтөө тэгдэггүй шууд авдаг. Тэгэхээр хинд сүнслэг хараа байна, сүнслэг чих байна. Түүнд тэнгэрлэг нууцуд өгдөнө. Тэгэхээр эзэн яг үннийг хэлэхэд хардаа бурхан өөрөө тэр ухаантай хашир хүмүүсүүдийг голоод тэдний шудраг бос тэд нарыг эднэрт би юм өгөхгүйгээр албаар нууцлж байгаа юм биш. Ойлгуулахын төлөө хичээгээд байхад тэд нар өөрсдөө сургаал зөвлөж чинь бас тийм байхгүй. Сургаал зөвлөл ямар мөн чанартай вэ гэхээр сургаалт зөвлөлийг шууд ярихад сургаалт зөвлөлийг нь дангаар нь хүн ойлгодог мөртлөө яагаад энэ сургаалт зөвлөлийг ярьсан бол гэдгийг нь ойлгохын тулд заавал чааш нь ухах шаардлагатай номлолын хэлбэр байхгүй юу? Номлол ингээл би нэг одоо та бурхан тань тайртай гэж ярьж байна. Гинт нэг өөр нэг юм. За би одоо нэг аяга яриа гэл энэ аяга дотор нь байгаа аяг кофе хоёроор зүүрлсэн нэг юм харилцаа холбоо ярьлаа гэж бодъё л та. Тэнгүүд нь энэ аяг кофе хоёрын харилцаа холбоог нь тухайн ярьж байгаа дан тэр зургаал зүүрлэл ч юм уу адилтгал зүүрлэл тэрийг нь ойлгоод байгаа юм. Тэгсэн мөртлөө хайр ярьж исэн мөртлөө яагаад энэ сая аяг кофе ярьж аяг кофе хоёрын харилцаа хамаарал ярьж байгаа юм гэдэг дээр
Ойлгомжгүй байгаа байхгүй. Тэгэхээр сургаал зөвлөлийн зорилго яадаг вэ гэхээр чааш нь ухуулж бодуулдаг. Тэгэхээр хүн бодохороо чааш нь ингэж зүрх сэтгэлээ нээдэг. Тэгээд сүнснийх нь нүд нь нээгдэнэ. Сүнснийх нь жихэн нээгдэж эхэлдэг. Ийм зорилготой. Тэгээд яагаад гэвэл тэдэнд байдаггүй. Яагаад одоо энэ дээр хэлж штэ Тэнгэрлэг нууцуд тэдэнд өгдөөгүй харин тэдэнд өгдөөгүй зөвхөн та нарт өгөгдсөн. Яагаад тэдэнд өгдөөгүй гэхээр тэдэнд хүүхдийн одоо ойролцоо хамааралтай ярьж байгаа энэ холбоогоороо бол хүүхдийн нүг балчир хүүхдийн мөн чанарыг агуулсан нүд балчир хүүхдийн мөн чанарыг агуулсан чих тэдэнд байдаггүй. Тэднийх нь чих нь аль хэзээ дуршлаг өөрсдийнх нь ойлголт ухаан ертөнцийг үзэх үзэл өөрсдийнх нь бий болгосон өөрсдийнх нь гэж байгаа боловч цаагаараа энэ ертөнцийн захирагчийн элдв янзын тэр мэдээлэл мэдлгүүдээр тархиа угаалгацсан жихэн дүлэрч гисэн болонгортцсан хулхин дүүрч гисэн нүд нь ингээд салстаар ингээд бүрхэгдчихсэн тийм нүд байгаа учраас тэдэнд өгдөөгүй. Хэрвээ тэд авахыг хүсэж ивэл цааш нь ухад задлах хэрэгтэй гэсэн санаа. За тэгэнгүүтээ учир нь хинд байна түүнд ихээр өгдөн хинд байхгүй байна. Түүнд байгаа хин элбэг өгдөн харин хинд байхгүй байна түүнд байгаа нь хүртэл авагдана буюу тэдний өөрсдийнх нь ойлгодог үнэн гэсэн бодлол хүртэл үнэн гэсэн ертөнцийг үзэх үзэл энэ бол үнэн энэ бол туйлын үнэн гэдэг тэр нь хүртэл авагдана буюу тэр нь хүртэл худал гэдэг нь батлагдана. Бас бодиттой нүдэнтэй мах бодны хүртэлтэй сүнс нь хүртэл энэ миний сайн сайхан зүйл энэ бол миний барьж байгуулсан зүйл энэ бол миний амьдралын үндэс нь гэж байгаа тэр хүсн найдаж байгаа дэлхийдээ бүх зүйлс нь ямар ч утга учиргүй болно. Яг л нөгөө баян Лазар хоёрын зүрэл дээр баян хүн яалаа үнэхээр хамгийн сайн сайхнаар тансаг амьдарч исэн маргааш найрлан сайн сайхан зүйл бодож исэн чи унтсан үхсэн нүдэ нээсэн тамд тарчилж исэн. Харж гинөө. Эн чинь л амьдрал, эн чинь дэлхийн сүнслэг энэ дэлхий ялгаа байхгүй сүнслэгч бай, физиологийн дэлхийгч бай, эн чинь нэг дэлхий байхгүй юу? Сүнслэг ертөнцийг нь энэ дэлхийн захирагч өөрөө сүнс штэ, бузар сүнс. Би байхгүй мэт тархийг угаалгацсан. Байхгүйгээд итгүүлчих юм бол байгаа гэж сүнслэг ертөнцтэй холбогдлолтой сургаал сайн мэдээ ч юм уу бурхан мухан ярингууд сүнслэг ертөнц юу яриад байгаа кинон дээр л байдаг эн чин бодит ертөнц чинь нүдэнд харагддаг ертөнц гэж хүмүүс ийм материаллык сэтгэлгээнд бий болгож байгаа нь цаад байгаа сүнслэг үнэнг буюу чөтгөрчөө өөрөө тэднийг алах гээд байгаа штэ алж мөнхийн мөнхөд тамлах гээд байгаа тэр өөрийгөө илчлэхгүй тулд сүнслэг ертөнц байхгүй гэдэг имийг мэдээлэлээр энэ ертөнцийг угааж байгаа байхгүй юу. Тэгээд наан зөндөө олон элдв янзын асуудлуудыг гаргаж ирнэ. Улс төр те амьдралын сайн сайхан гэр бүл за би бурханлаг юм яриаггүй тэрийг буруугаар бурханлаг бүтээлийг буруугаар ашиглаж бурханлаг биднэрт өгсөн сайн сайхны төлөө биднэрт өгсөн хэрэгцээ бүтээлийг эргүүлээд бидний бурхан болгочихж байгаа байхгүй юу. Энэ нь бурханы өгсөн бүтээлийг бузар муу хийм шүтээ болгочихж байгаа нь. Бурхан сайн сайхан гэр бүл үр хүүхэд өгсөн шүү дээ. Гэтэл тэрийг бурханаасаа дээгүүр тавиад ирэхээр амьдралын гол зорилгоосоо дээгүүр тавиад би гэр бүлээ л тэжээх нь энэ дэлхий дээр сайн сайхан амьдрах нь л аз жаргалтай амьдрах нь л миний зорилго гэд ирэхээр эн чинь буруу болчихж байгаа байхгүй юу. Гэтэл зөв зүйл эзэн зөвөөрөө байгаа цагт эзэн саяны зүйлсийг үнэхээр бүтээлийнх нь зөв тогтолцоогоороо биднэрт ивэл ирүүл өгнө. Гэтэл тэрийг ойлгуулахгүй тулд ингэж юмаа хийдэг. За тэгэнгүүтлээ тиймээс байгаа нь хүртэл түүнээс авагдана гэж энэ тэр өөрийн ойлголт. Тэгэхээр ойлгож энэ дараа ийм байгаа. Ойлгоод альва зүйлийг бид ойлгоод итгээд хүлээн авах тэр хүсэл байвал Тэнгэрлэг нууцуд илчлэгдэнэ гэсэн нэг ийм би энэ хувийн нэг зүйлсийг гаргаж байгаа байхгүй юу. Энэ гурав бол хамтлал байна. Ойлгохыг хүсэх хүсэл. Тийм учраас те анзаарах юм бол Библиэлд бас байгаа. Итгэлгүй байгаад юм намайг өршөөгөөч гэж залбирдаг хүмүүс байгаа. Би ойлгож чадахгүй байна. Ойлгох мэрэгэн ухаан өгөөч. Эн чинь бол нөгөө харж байна. Нөгөө хашир ухаантай хүмүүсүүд дүр биш байгааз арай өөр. Тэгсэн мөртлөө ойлгож чадахгүй байгаа чи хүртэл балчир хүүхдүүд дүр байхгүй. Хүлээн авч ойлгож чадахгүй байна. Тэгтээ би хүсэл байна. Би ойлгомоор байна. Ойлгоод итгэмээр байна. Итгэхэд таныг би амьдралынхаа эзнэр хүлээн авмаар байна. Гэхдээ ойлгож чадахгүй байна. Хүсэл нь байна гол нь. Энэ хүсэл байх хэвээр. Энэ ухаантай хашир хүмүүс яадаг вэ гэхээр хүсэл байхгүй. Энэ дээр хамаг юм байгаа. Ойлгох. Ойлгохдохгүй байвал
Наадах чинь худлаа. Гэтэл хардаа балчир хүүхдүүдийн тэр ярьж байгаа цаад мөн чанар нь юу гэхээр ойлгохгүй байна. Гэтэ би худлаа гэж над ойлгохгүй байна. Гэтэ би ойлгомоор байна. Яагаад тэгэхээр танаас нэг гоё юм байна. Гоё юм мэдрэгдээд байна. Миний надад гайхамшиг үйлдэлээ. Миний өвчин та эдгээлээ. Гэтэ таны ярьж байгаа юмыг би ойлгохгүй байна. Надад ойлгоход минь туслаач. Би чадахгүй байна харж байна. Эн чинь балчир хүүхдийн дорой байдал. Тэгэхээр ийм хүмүүсүүд тэнгэрлэг нууц хэлчихдэг гэж байгаа. За. Нэгдүгээр, хоёрдугаарт за Джон Пайпер бас ерөнхийдөө бол яасан юм. За энийг яах вэ? Тэгэнгүүтлээ хоёрдугаарт нэг бас нэг юм байгаа. Йохан 9:39-өөс 41 дээр нэг юм зүйл хэлж байгаа. За би уншия. Йохан 9:39-өөс 41. Есүс түүнд би ертөнцид шүүлтийн төлөө ирсэн нь хардаггүйг хардаг, харагсдыг сохор болгохын тулд юм гэж айлдав. Есүстэй хамт байсан фарисеучуд үүнийг сонсоод түүнд бид бас сохор байх нь уу гэхэд Есүс тэдэнд хэрв та нар сохор байсан бол нүгэлгүй байхсан. Гэтэл та нар бид нар харж байна гэж ярьдаг тул нүгэл чинь байсаар л байна. Одоо энэ дээр бас адилхан зарчим нэг талаараа юу гэхээр та Есүс энэ дэлхийд ирсэн зорилго нь ямар зорилготой вэ гэхээр хардаггүй хүмүүсүүдийг хардаг болгохын тулд. Харин бид нар харж ийн гэж байгаа хүмүүсүүдийг үндэ та нар харж чадахгүй байна гэдгийг нь ойлгуулахын тулд, сохор гэдгийг нь ойлгуулахын тулд ирсэн. Тэгэхээр ардаа сохор гэдгээ хүлээн зөвшөөрсөн хүнийг хараатай болгох. Энэ дээр гол үг нь хүлээн зөвшөөрөх. Хүлээн зөвшөөрөх. Харж чадахгүй байна. Хүүхдүүд ингэдэг үсттэй. Хүүхдүүд чи яг л юм штэ. Багшаа би ойлгохгүй байна гэлэнгүүт нь тий. Ээжээ яагаад амьдрал ийм байд юм бэ? Тэ эсвэл одоо юу гэдэг юм. Ээжээ яагаад өглөө болгоноор гардыг? Яагаад гэдэг Монгол дуу хүртэл байгаа штэ хүүхдийн дуу. Яагаад ийм байд юм би ойлгохгүй байна. Тэгэхээр ээж аав нь тэр багш нь тэр хүүхдийн төвшөнд доошоо бууж ойлгох хэлээр нь ойлгуулдаг. Тэгэхээр тэр хүүхдүүд чинь байнга өөрийнхөө одоо яг өнөөдрийн хэллэгээр бол сохор харж чадахгүй, ойлгож чадахгүй гэдгээ хүлээн зөвшөөрсөн хүмүүс чинь хүүхдүүд байхгүй юу? Ойлгож чадахгүй надад заагаад өгөөч. Надад ч юу гэсэн үг юм ингээл ярина. Жохоо хүүхдүүд. Тэгэхээр яг ийм хүн төрлөختөн бүгд ийм байхгүй та. Хүн төрлөختөн бүгд ийм. Бүх эрдэмтэд бүгд сохор. Бид нар бүгдээрээ бүх хүн төрлөختөн сохор дүлий. За юу ярьж байна? Дэлхийн оюун ухааны яриаггүй. Дэлхийгээрээ бол тэд нар үнэхээр мундаг хашир, түрүүний хэлдгээр хашир, ухаалаг мундаг хүмүүсүүд. Гэхдээ энэ дэлхий чинь бодтой үнний жижигхэн хэсэг байхгүй юу? 6 өдрийн дотор эзэн бүтээсэн дэлхий шүү дээ. Яг бодтой 24 цагаар үргэлжилдэг 6 өдөр. Би яг судалгаа явуулж байгаа. Эхлэл намаас эхлээд судалж байгаа. Яг л 24 цагийн 6 өдөр. Тэгэхээр 6 өдрийн дотор энэ дэлхийн ертөнцийг бүгдийг бүтээсэн нэгэн. Яаж бүтээсэн гэж зүгээр л үгээрээ бүтээсэн. Тэгэхээр тийм бүтээсэн тэр ертөнцийг нь хүртэл шинжлэх ухаан бүрэн ойлгож чадахгүй явж байгаа шүү дээ. Бага багаар төгсөл байна. Гэхдээ хязгаарч чадахгүй. Гэтэл тэр бүтээлийг бүтээсэн бүтээгчийг агуулдаг оршихуйн талаар бид нар юу ойлгож чадах юм бэ? Бид нар орчлын ертөнцийн бүтээлийн өмнө бид нар яг балчир хүүхдүүд байхгүй юу? Жохоо хүүхэдтэй төрөөд нэг 6 настай байгаа хүүхэд гэрээсэж гардаг хүүхэд байлаа шүү дээ. Тийм хүүхэд зөндөө байгаа шүү дээ. Эсвэл хотоосоо ч гарч үзээгүй, хөдөөнөөсөө ч хот руу ч гарч үзээгүй хүүхэд бол хотын талаар юу ч мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр тэд нар бол хотын талаарх мэдлэгийн өмнө сохор байхгүй юу? Би тэр утгаар ярьж байгаа. Тэгэхээр бид нар үхээд тэр бурхны 3 дахь тэнгэрт очиод ирцэн нэг ч хүн байхгүй. Тэгэхээр тийм учраас тэр ганцхан Библи л бидэнд байгаа. Тэр өөр ертөнцийн талаар ганцхан мэдээллийг агуулсан ном бол Библи. Библийн талаар зөндөө рекорд, зөндөө баримтууд байгаа. Тэгэхээр бид нар юу ч мэдэхгүй. Энийгээ хүлээн зөвшөөрсөн хүн хараатай болно гэж байгаа. Яагаад? Сохор гэдгээ яг Матай 5:3 сохор гэдгээ хүлээн зөвшөөрсөн буюу сүнсээрээ ядуу буюу сүнсээрээ сохор, сүнсээрээ дүлий, сүнсээрээ бид нар сүнслэг ойлголтыг юу ч харж чаддаггүй. Яагаад гэхээр би зөвхөн 5 мэдрэхүүгээр л орчлын ертөнцийг үнэн гэж бодож явсан. Гэтэл надад сүнс гэж байд юм байна. Сүнс маань хүртэл дөнгөж итгэснээ дараа дөнгөж балчир байгаа юм байна. Шууд ойлгочоогүй. Дараагаар нь итгэснээ дараа ч гэсэн биднэрт төлөвшөх хугацаанд зөндөө юм болно. Тийм учраас
нас бий гүйцсэн шинэ итгэгч нар маань өөрсдийнхөө дэлхийлэг ойлголтоороо Библийг, чуулганыг, сүнслэг ертөнцийг шууд дүгнэх гээд ирэхээр бүдрээд шүүгээд, пасторудаа шүүгээд, итгэгч нараа шүүгээд хоёр нүртэй гэдэг дүгнэлтэнд хүрээд гараад явдаг тэр байхгүй юу? Хүмүүсүүд дээр анхаарал төвлөрсөн учраас. Хүмүүсүүд чинь гэмтэй шүү дээ. Хүмүүсүүд дээр биш, Библи дээр, Бурхан дээр төвлөрсөн бол тэд нар балчир гэдгээ хараад сохор гэдгээ хүлээн зөвшөөрөө залбирах байсан. Залбирах зорилготой байхгүй юу? Тэгээд баг багаар яг л балчир хүүхэд том болтлоо төлөвшлөлтөө бөөйн болдог үстэй, өвдөн, ханаа, дугуунаасаа унан, хүүхдүүд зодуулна, ертөнцтэй дайн тулаантаад одоо юм бол юм үзнэ. Тэгжиж нас бий гүйцсэн 30 нас хүртлээр асар олон юм үзчихэж л төлөвшсөн гэдэг хүний төвшөнд ирдэхтэй сүнслэг ертөнц яг адилхан. Үүнийг илүү хурдан төлөвшөхийн тулд юу биднэрт ойлгох хэрэгтэй вэ гэхээр яг л өнөөдөр хэлж байгаа юм. Аль болох эрт бид нар балчир гэдгээ, сүнсэндээ ядуу гэдгээ, сохор гэдгээ юу ч бид нар харж чадахгүй байна гэдгээ хүлээн зөвшөөрөөд залбирах үед эзэн юу гэж амлаж байна? Өнөөдөр хэлж байгаа зүйлс. Өнөөдрийн юун дээр очие. Эзэн ингэж хэлж байна хараа 28 дээр зүдэд зүтгэгсэд хийгээд хүнд ачаа дарсан дарамт үүрсэн хүмүүсээ, хүнд ачаа үүрсэн бүгдээ над дээр ир. Би та нарыг амраая. Буулгыг минь өөрсөд дээрээ ав. Надаас сур. Би дүлгөөн зүрхэндээ дарав. Та нар сэтгэлдээ амралтыг олох болно. Буулга минь аятай, ачаа минь хөнгөн. Би энэ талаар ерөнхийдөө жоохон дэлгэрэнгүй ярина. Гэхдээ яг энэ аахгүй юу? Эзэн дээр би сохор, би балчир гэд ирж байгаа хүнд эзэн биднэрт гайхалтай зүйлийг өгнө. За би жоохон байж байгаа дэлгэрэнгүй ярина. За тэгэхээр сохор гэдгээ хүлээн зөвшөөрсөн хүн л хараатай болдог. Өнөөдөр түрүүн ярьсан. Тэ? Энэ дээр байгаа шүү, тэ? Учир нь хинд байна. Хин хүлээн зөвшөөрсөн гэсэн үг байхгүй юу? Хинд өөрийгөө сохор гэдгээ хүлээн зөвшөөрөх, өөрийгөө балчир гэдгээ өөрийн хүчээр ойлгож чадахгүй гэдэг хин хүлээн зөвшөөрөлт байна. Түүнд ихээр буюу хүлээн зөвшөөрсөн ядуу гэдгээ хүлээн зөвшөөрсөн учраас та нарт би хангамжийг чинь өгье гэж байгаа. Угаасаа өөрийн ойлголтоор бид нар сүнслэг Бурхны ойлголтыг ойлгож чадахгүй учраас би чадахгүй гэдгээ хүлээн зөвшөөрөх үед эзэн биднэрт ойлгох тэр ариун сүнсийг, Библийг, ойлголтыг эзэн өгдөг. За хараа орох шаардлагагүй гэдэг бардамнагчийг харин эсэргээрээ сохор болгодог. Үгүй надад тийм ойлголт хэрэггүй. Угаасаа надад чинь би ойлгоцсон. Чиний ярих гээд байгаа наад сайн мэдээгээ чинь, наад Библийг чинь, наад Есүсийг чинь угаасаа би Библийг чинь уншаад судалчихсан, би ойлгоцсон. Тэгээ ойлгосон миний ойлголт наадах чинь худлаа байна гэж байгаа хүмүүсүүд энэ ойлголт нь саний хэлсэн энэ хиллэг, энэ ойлголтын тогтолцоо, энэ бодлынхын системийг нь сохор гэдгийг нь эзэн батлна гэж байгаа байхгүй юу? Яаж? Цаг хугацаа харуулна. Энэ бүтээл өөрөө харуулна, амьдрал харуулна, үхэл харуулна, үхлийн дараах шүүлт харуулна. Үхлийн дараах шүүлтээс үр дүнд гарах цор ганц ял болох мөнхөд тамлагдах тамлалт түүнд харуулна. Харж ийм л хувь тавилан хүлээж байгаа байхгүй юу? Хин өөрийгөө би харж чадчихна. Хин өөрийгөө би бүгдийг мэдчихна. Хараа орох шаардлагагүй. Фарисеучуд яг ингэж байгаа байхгүй юу? Өнөөдөр ч гэсэн ийм итгэгч нар байна. Сайн мэдээ ярих үед хүлээж авдаг хүмүүс ч нөгөө чон гэж яриад байгаа шүү дээ. Харин ч эсэргээрээ бүр юу өөрийг нь яхаж байгаа хараа оруулах гэж байгаа хүмүүсүүдийг эсэргээрээ бүр шүүн хавчин тэднийг тамлан зовоон алах гэж оролдоно. Ийм бардамнагч хүмүүсүүдийг эзэн сохор гэдгийг нь харуулна. Энэ амьдрал дээр ч, ирэх амьдрал дээр ч харуулна. За. Тэгэхээр надад өөрийгөө аврах хүүхдийн тэр итгэл чинь ямар итгэлийг хэлж байгаа, хүүхд балчир тэр сохор гэдгээ хүлээн зөвшөөрж байгаа тэр балчир хүүхдийн балчир хүүхдүүд гэдэг одоо энэ дээр байгаа эзэн минь цэцэд хийгээд ухаантнаас нууцлсан зүйлээ балчир хүүхдүүдэд илчлэв. Тэр балчир хүүхдүүд гэж байгаа ойлголт чи юу ярьж байгаа гэхээр ийм хиллэг баггүй. Ингэж бид нар ойлгож болно. Надад өөрийгөө аврах ямар ч хүч байхгүй. Яг хүүхдүүдийн хилдэг зүйлс. Би өөрийн хүчээр би хоолоо хийж чадахгүй, би усанд орж чадахгүй, би үсээ угааж чадахгүй жоохон хүүхдүүдтэй баг шээж бааж чаддгүй шүү дээ. Бүр балчир хүүхдүүд. Энэ дээр ч гэсэн бүр бэби гэсэн хиллэг байгаа. Тийм Бурханаас хамааралтай, ариун сүнснээс, Библиэс, эзнээс
хамааралтай хүүхдүүдийг ярьж байгаа байхгүй. Тийм мөн чанарыг өнөөдөр биднэрт байх ёстой. Тэгжижил бид нар одоо түрүүн ярьсан бидний ачаа хөнгөн байна. За одоо харж байгаарай. Надад өөрийгөө аврах ямар ч хүч байхгүй гэдэг энэ балчир хүүхдүүдэд илчилдэг. Эзэн илчилдэг. Тэнгэрлэг нууцуудыг ойлгох нүд чих надад байхгүй гэдэг хэллэг тунхаглал байхгүй. Би тэнгэрлэг ярьж байгаа энэ тэнгэрлэг нууцууд энэ гайхалтай зүйлсүүдийг би ойлгож чадахгүй байна. Надад туслаач аава ээжээ багшаа гэж байгаа төлөв байдал. Тэр нь аав ээжээ багшаа гэдгийн оронд бид нар бурхан аав руу хандж байгаа. Ариун дотроо байгаа ариун сүнс рүүгээ. Ариун сүнсээ та миний дотор байгаа гэж Библи хэлж байна. Гэхдээ би таныг сонсож чадахгүй байна. Сонсох жихийг надад өгөөч гэж байгаа залбирал. Ийм балчир хүүхдийн төлөв байдал даруй дорой хамааралтай тэгээ ийм хүнд эзэн илчлэн гэж байгаа. Эн чинь өөрөө 26 дээр. За цаашаа явъя бүгдээрээ. 26 дээр юу гэж байгаа гэхээр ийм тийм одоо Есүсийн талархлын залбир шүү дээ. Тийм ээ аав минь учир нь таны өмнө энэ нь тааллыг олсон юм аа. Ийм арга замаар аврал тэнгэрлэг нууцуд илчлэгдэж тэр тэнгэрлэг илчлэлт үннүүд энэ тухайн дээр очиж байгаа хувь хүндээ үр шимээ өгдөг. Хувь хүний өөрийнх нь мэдлэгдээ төвлөрж байгаа хүн байвал тэдгэр хүмүүсүүд энийг ойлгоход хэцүү болчихж байгаа байхгүй юу? Яагаад тэгэхээр тэд нар өөрсдөө бид харж байна гэж байгаа. Бид нар харж чадчихээн. Тэгэхээр бидний харж чадж байгаа энэ ойлголтоор таны яриад байгаа, чиний яриад байгаа наад сайн мэдээ чинь сайн мэдээ биш байна гэж хэлэх үед тэд нар тэдний хувьд нууцлагдчихж байгаа байхгүй юу? Яагаад гэхээр угаасаа энэ дэлхийн ойлголтоор загалмай чинь бүдрүүлэг болчдөг байхгүй юу? Бүдрүүлэг саад болчдөг. Загалмай тэр сайн мэдээ чинь Библи дээр ч байгаа. Дэлхийн ойлголтоор загалмай сайн мэдээ биш юм шиг харагддаг байхгүй юу? Тэр ч утгаараа одоо би ярих гэдэг тэр нарийн хаалга, нарийн зам гэдэг чинь нарийн хэцүү гэж харагдаж байгаа нь тэр дэлхийн ойлголтоор. За бүгдээр цааш явъя. Тэгээ ингэж байгаа 26-аас ийм асуулт гарч ирнэ. Энэ бүгдийг ойлгохын тулд тэнгэрлэг тусламж хэрэгтэй. Тэгэхээр тэр тусламж нь яаж ирдэг вэ? За байж байгаарай. За бүгдээрээ 27-ыг уншия. За 26 дээр бол ингэсэндээ тийм ээ аав минь түрүүний ярьсан зүйлийг эзэн ингээд дүгнжин гэсэн. Учир нь таны өмнө энэ нь тааллыг олсон билээ. Дорой одоо нөгөө хамгийн анхны амааныг сургасан сургаал байгаа шүү дээ. Матай 5:3 би байн гарч байгаа. Сүнсэндээ ядуу хүн өрөөл тэгээ Тэнгэрийн хаанчлал тэднэрт илчлэгдэх болно гэсэн санаа байхгүй юу? Тэгэхээр сүнсэндээ ядуу буюу харж чадахгүй сохор балчир би юу ч чадахгүй өөрийн хүчээр аврагдаж чадахгүй гэдгээ хуулийг биелүүлж чадахгүй зүвт байж чадахгүй гим нүглийг ялж чадахгүй гэдгээ хүлээн зөвшөөрсөн хүн л тэнгэрлэг нууцуд илчлэгдэнэ. Тэр нууцсан дотор нь гим нүглийг ялах, сайн сайхан бусдыг хайрлах, үзий яддаг хүнийг хайрлах гэдэг зөндөө олон юм байгаа. Тэгээ ариун сүнс чинь өөрөө орж ирж байгаа. Энэ бүгдийг хийх хүч нь. Тэгэхээр ингэсэн 26 харин 27 дээр надад өгөгдсөн бүгд эцгээс агаад эцгээс өөр хинч хүүг мэдэхгүй. Надад өгөгдсөн бүгд энэ тэнгэрлэг нууцуд гэсэн үг. Надад өгөгдсөн энэ бүх тэнгэрлэг нууцуд эцгээс өөрт нь англи хэл дээрээ дамжуулагдсан, өгөгдсөн гэсэн санаа. Эцгээс өгөгдсөн. Тэгээд Бурхан ааваас өөр хинч хүүг жинхэнэ хин гэдгийг мэдэхгүй. Тэгээд одоо энэ дээр хардаа ингэж байна. Балчир түрүүн би ярьсан шүү дээ. Тэр балчир хүүхдүүд тэгэхээр балчир хүүхдүүдийн талаар ярьсан. Тэгэхээр тэр балчир хүүхдүүдэд одоо ямар төлөв байдал байгаа гэхээр балчир хүүхдүүдэд тэнгэрлэг тусламж хэрэгтэй. Балчир хүүхдүүд чинь ямар мөн чанар гэлээ? Би өөрийнхөө дэлхийлэг ойлголтоор дэлхийлэг чадвар, дуршлаг, мэдлэгээрээ тэнгэрлэг хувь тавилангаа шийдэж чадахгүй байна гэдэг шийдвэр багхгүй юу? Ингээд ирэхээр ямар хариу түрүү юу хэлж байгаа гэхээр тэнгэрлэг хувь тавилан шийдэхийн тулд тэнгэрлэг тусламж л хэрэгтэй. Тэр тэнгэрлэг тусламж нь юу вэ гэхээр 27 дээр хэлж байгаа. Тэнгэрлэг аав хэрэгтэй. Тэнгэрлэг хүүн хэрэгтэй. Тэнгэрлэг нууцуудыг ойлгохын тулд. Ойлгогдож байгааз? Тэгэхээр тэнгэрлэг аав биш үү? 27 дээр юу гэж байгаа вэ гэхээр тэнгэрлэг аав, тэнгэрлэг нууцуудыг зөвхөн тэнгэрлэг хүүдэл өгсөн. Тэгэхээр тэнгэрлэг хүүг Есүсийг
Зөвхөн Бурхан Аав болох Тэнгэрлэг нууцуудыг тээгч, нууцуудын их үүсвэр болсон тэр ажилуулдаг тэр Бурхан Аав л зөвхөн хүүгээ гэрчилдэг. Энэ бол миний хайртай хүү, түүнд миний таалал оршдог гэж дөнгөж анх үйлчлэлээ эхлэхэд ном журмын дагуу баптист Иоханор баптизм хүртэх үед Тэнгэрээс хэлсэн хамгийн анхны үг. Энэ бол миний хайртай хүү, түүнд миний таалал оршдог гэж гэрчлэг тунхаглах үед ариун сүнс дактамит Есүс дээр бууж ирсэн. Гурвлаар оршиж Бурханы нэгдэл тэнд бий болсон. Тэгээд үйлчлэл эхэлж байгаа юм. Тэгээд 40 өдрийн тулаанд гарсан. Тэгэхээр харж байна уу? Тэнгэрлэг нууцуудыг хэн биднэрт илчлэх вэ гэхлээрэ зөвхөн Есүс. Бурхан Аавч биш. Бурхан Аав өөрөө хүүдээ даатгсан 27. Надад өгөгдсөн бүгд харж байна уу? Бүгд Есүст эцгээс өгөгдсөн. Есүс дотор бүх хариулт, бүх эрх мэдэл, бүх найдвар, бүх ажиллагаа, бүх төлөвлөгөө, бүх зангилаа тэнд л байгаа зөвхөн. Тэгээд энэ үүнийг Бурхан Аав л зөвхөн гэрчилдэг. Өөр хинч мэдэхгүй. Нэгдүгээрт. За хүүгийн талаар энэ байна. За одоо аавын талаар хүү ба одоо хоёр зүйл Бурханыг мэддэг. За одоо харж байгаарай. Хүү ба хүүгийн эцгээ илчлэхийг хүссэн хүнээс өөр хинч эцгийг мэдэхгүй. Одоо энэ дээр нэг чухал зүйл байгаа. За хүү бол ойлгомжтой. Есүс бол өөрийнхөө аавыг угаасаа мэдж байгаа. Ааваасаа ирсэн учраас. Харин энэ дэлхийгээс Бурханыг энэ дэлхийд байгаа тэр хүмүүсүүд Бурханыг мэдэх ганцхан арга зам байгаа. Ганцхан арга замаар л бид нар тэр Тэнгэрлэг мөнхийн хөв тавилан болох энэ өөр ертөнц биднийг энэ хүн төрлөختнийг бүтээсэн энэ дэлхийн бөмбөрцгийг хянж байдаг. Одоо кинон дээр бол харь гараг гэж ярьдаг шүү дээ. Харь гарагийн хүмүүн байхгүй гэдэг шиг жинхэнэ харь гарагийн тэр ертөнц чинь Бурханы ертөнц, Тэнгэрлэг ертөнц байхгүй юу? Тэгэхээр өнөөдөр бид нар кинон дээр үздэг болохоос биш харь гарагийн хүн гэж байхгүй гэс нэг тийм бид тийм таныг өөр гинт нэг өөр байдлаар сэтэлжүүлэх зорилгоор энэ ярьж байна. Харь гараг байгаа. Тэр харь гарагийн ертөнц чинь хаана? Гуравдагч Тэнгэр гэдэг Библийн хэллэг байгаа. Энэ дэлхийн ертөнцийг бүтээсэн харь гарагийн кино моно чинь зүгээр нэг хүмүүс буудаал алж малж болдог те. Бүр агуу аимшигтэй бүр юр босын ертөнцид бид нар амьдарч байна шүү дээ. Уг нь бол. Тэр ертөнцийн нууцуудыг ойлгох боломжтой цор ганц арга замыг л тэр ертөнцийн хаан нь бүтээгч Бурхан нь өөрөө хэлсэн нь юу хинбэ гэхлээрэ зөвхөн хүүгээр дамжуулж 27 дээр юу гэж байна? Хүүгийн эцгээ илчлэхийг хүссэн хүнээс өөр хинч эцгийг буюу тэр харь гараг бид түрүү хэтрүүлж ярьсан те. Тэр өөр ертөнц, тэр Тэнгэрлэг нууцуудыг агуулж байгаа Тэнгэрлэг ертөнцийг буюу тэр Бурхан эцгийг зөвхөн хүүл илчлэхийг хүссэн тэр хүсэл илчилж байгаа тэр илчилдээр хүүгийн илчилдээр л бид нар мэдэх боломжтой. Есүсийн илчилдээр л бид нар мэдэх боломжтой. Тэр нь юу юм? Библи. За энэ бол гайхалтай. Тэгээ ингэж байгаа. Одоо бүгдээрээ биднэрт нэг маш чухал урилга өгөгдөж байна. Амлалт урилга. За би нэг асуулт асууя. Өнөөдөр энэ дэлхий дээр бид нар бүгдээрээ зовж байгаа юу? Бид нар бүгдээрээ бидний ачаа, бидний амьдралын үүрэг, хариуцлага, амьдралаас биднээс нэгтэг дарамт, нэгтэг өр төлөөс лизэн бидний махбод биднээс байнга нэгтэг нэхээс бидний махбодын хүсэл тачаал биднээс нэгтэг. Тэгээд тэрийг бидний амьдрал биднээс нэгтэг, биднээс шаарддаг зүйлсүүдээс болж бид нар өнөөдөр зовж байгаа юу? Амьдрал дээр бидний дарамт, амьдрал дээрх бидний ачаа, бидний энэ дэлхий дээрх амьдрал хүнд байна уу? Хүнд. Баян хүмүүсүүд юу гэж ярина гэж? Баян, мөнгөтэй, тансаг бүх зүйл нь байгаа мундаг баян хүмүүсүүд магадгүй амьдрал зовж ийн гэж ярихгүй байх. Энэ нь өөрсдөө тэднэрд бүдрүүлэг жинхэнэ цаад зовлонгийг жинхэнэ мөнхийн зовлон
тэр баян тансаг амьдралынхын цаана нь үүдэн дээр нь хаалга тогшоод отж байгаа араас нь алхамаар үхлэн дагаж байгаа гэдэг тэр үннийг тэр баян тансаг энэ дэлхийн жаргалтай амьдрал нь халахалдаг, сохолдог байхгүй юу? Түрүүний ярьж байгаа зүйл чинь. Харин энэ дэлхий дээр яг бодиттойгоороо зовж зүдэрж байгаа хүмүүсүүд илүү тэднэрт боломжтой. Яагаад гэвэл тэдний зовж яг балчир хүүхдүүдтэй бас адилхан. Баян ядуу зовлонтой хүмүүсүүд бид нар зовж ийн бүгд аврал ирж байгаа. Амьдрал дээр угаасаа хүний мөн чанараараа бүгд өөрсдийн хүчээрээ амьдралаа шийдэх гэж оролдоно угаасаа. Тэгээд ядуу сул дорой ядуу мэдлэггүй хүмүүсүүд яадаг вэ гэхээр нэг давуу тал нь тэд нар өөрсдөө мэдлэггүй ядуу боолчлогдож байгаа учраас тэр амьдралынхын тэр байдал нь тэднэрт давуу тал болдог байхгүй юу? Яагаад вэ гэхээр энэ дэлхий дээрх амьдралын зорилго бол энэ дэлхий дээр сайхан амьдрах гэж ирдэггүй. Бид нар мөнхийн жинхэнэ амьдралынхаа асуудлаа хоёр тэр замнал байгаа шүү дээ. Хоёр хувь тавилан. Сүрэл мөнхийн тэнгэрийн жаргалтай орн, жаргалтай улсад мөнхөд бурхан автайгаа амьдрна. Тэгэхээр тэр зүйлийг аль руу нь явах вэ гэдэг тэр угаасаа аль руу нь явах шаардлага сонгохгүй угаасаа бүгд сайхан амьдрахыг сонгоно мөнхийн амьдрал. Тэгэхээр тийшээ очихын тулд бид нар гим нүглийн асуудлаа шийдэн штэ. Гим нүглийн асуудлаа шийдэх ёстой. Тэгэхээр тэрийг шийдэхийн тулд бид нарт сүнслэг нүд маань нээгдэх ёстой. Тэгэхээр сүнслэг нүд маань нээгдэж чадахгүй байдаг учраас тэр амьдралын энэ дэлхий дээрх тэр амьдралын тэр элдв янзын тэр хүслүүд байна шүү дээ. Тэдгээр хүслүүд нь бидний нүдийг сохолчдог байхгүй юу? Тэгэхээр тэдгээр амьдралын хүслүүд нь биелж чадахгүй болоод ирэхээр хүмүүс аврал ирдэг. Одоо жишээ нь амьдралын ямар хүсэл байна? Эрүүл байх, хоол ундтай байх, харилцааны сайхан намайг хайрладаг хүнтэй байх, инх тайван амар тайван амьдрах. Эдгээр энэ амьдралын хүслүүд чинь жинхэнэ хүслийг сохолдог гэж түрүүн би ярьлаа шүү дээ. Наана. Гэхдээ энэ хүслүүдээ бид нар өөрсдийн хүчээрээ хэрэгжүүлэх гэж оролдоно. Тэгээд чадахгүй болоод ирэхээр бүгд ямар нэгэн өөр хүчнээс аврал тусламж гуйдаг. Өлсөд үсэж үхэх гээд ирэхээр надад туслаач, бидэнд туслаач гэж ирнэ. Өвдөөд ирэхээр амьдрал дээр нь өвчин гараад ирэхээр эмчнэр дээр очино. Мэдээж өөрөөсөө байж болох бүх юмаа хийн. Тэгээд ингээд энэ дэлхий дээр бүх арга чарга дуусаад ирэхээр доох ч гэдэг юм уу тэр энэ дэлхийн ямар ч тэр эдгэх боломжгүй өвчин нүүр тулах үед өөр нэг тусламж хүч хайдаг. Тэр нь ихэвчлэн нөгөө шашны хэрэгцээч энд гарч ирдэг байхгүй юу? Шашин гэдэг хиллэг байгаа. Одоо институтсээр ярих юм бол гэхдээ яг бодит юугаар ярих юм бол амьдралын яг бодит үннээр ярих юм бол өөр хүч энэ дэлхийн хязгаараас давсан нэг хүчнээс аврал гуйдаг. Тэгэхээр энэний ч нэг илрэл нь одоо энд би ярих гэдэг юм л та. Зүдэж 28 Матай 11:28-аас зүтгэхсэд хийгээд хүнд ачаа өөрсөн хүмүүсээ бүгд над дээр ир. Би та нарыг амраая. Харж гинөө. Энэ одоо Есүсийн тэр амралтыг авахын тулд наана нь биднэрт нэг төлөв байдал байх хэрэгтэй. Тэр нь юу вэ гэхээр энд байна. Бид нар хүнд ачаа өөрж байгаа гэдгээ олж харах хэрэгтэй. Таны амьдралд яг та өөрийн хүчээр давж чадахгүй таны амьдралд хүнд ачаа байна уу? Та энэ дэлхийн энэ тогтолцоо энэ урсгалаас болж та ядарж гин үү? Үгүй би ядраагүй, би сайн сайхан амьдарж гин гэж та хэлвэл танд Есүсийн дараагийн санал болгох зүйл хэрэггүй болчихж байгаа байхгүй юу? Харж байна. Би та нарыг амраая. Миний буулгыг минь өөрсөд дээр авч надаас сур. Одоо Есүсийн буулга танд хэрэггүй болчихно. Есүсээс сурах шаардлагагүй болчихно. Тэгээ энэ буулга нь аятай буюу энэ буулга нь амархан гэсэн хэллэг байгаа. Easy. Буулга нь амархан, ачаа нь хөнгөн. Эдгээр зүйлсүүд танд хэрэггүй болчихно. Хэрвээ та энэ дэлхий дээрх таны амьдрал таныг ядрааж байгаа гэдэг энэ үннийг та хүлээн зөвшөөрөхгүй бол бас таны амьдрал дээр энэ үүрж байгаа энэ ачаа чинь хүнд гэдгийг та хүнд ачаа үүрж байгаа гэдгээ та хүлээн зөвшөөрөхгүй бол танд Есүс хэрэггүй гэсэн үг. Харин хүлээн зөвшөөрсөн хүмүүсүүд түрүүн энэ хүлээн зөвшөөрөхгүй гэдэг дотор ихэвчлэн баян тансаг өөрийнхөө хүчээр амьдрч чадж байгаа хүмүүсүүд ордог шүү дээ, тий. Тэр утгаараа баян хүн Тэнгэрийн хаанчлалд орох нь тэмээ зүүнний сүүгчээр орохоос илүү хэцүү гэдэг байгаа ч нэр ихгүй. Яагаад гэвэл тэд нар өөрсдөө надад хинч хэрэггүй гэж хэлдэг учраас. Надад бурхан хэрэггүй гэдэг учраас
Надад миний энэ бизнесийн санхүүгийн асуудлаас өөр надад амьдралд асуудал байхгүй гэж хэлдэг учраас. Гэтэл байгаа байхгүй юу? Тэгэхээр зүдэд зүтгэсэд за хүлээн зөвшөөрлөө. Дараагийн асуулт. За би миний амьдралын ачаа маш хүнд байна. Би амьдрал дээрээ би үнэхээр зовж гин. Харилцааны асуудал, эрүүл мэндийн асуудал, санхүүгийн асуудал, энэ улс төрийн асуудал, энэ амьдралын одоо юу гэдгийг залуу насны асуудал, энэ мах бодийн асуудал, гим нүглийн асуудал, энэ бүх асуудлуудаас би үнэхээр ядарч зөхөрж өглөө. Тэгээд амиа оролдог хүмүүсүүд ч байгаа шүү дээ. Тэгээд энэ зовж гин би яах вэ? Бурхан гэж байдаг юм уу? Туслаач гэж ингэж байгаа энэ хүмүүсүүдэд эзэн юу гэж хэлэх вэ гэхлээр энийг ярина. Над дээр ир. Яагаад ингэж хэлж байгаа юм? Яагаад заавал Есүс дээр очих ёстой юм? Матай 7. Нэг үнэн байгаа. Хавчиг хаалгаар ор. Хавчиг гэдэг нь нарийн. Хавчиг нарийнхан хаалга байгаа. Ам одоо энэ ард 14 дээр ам руу хөтэлдэг. Энэ ам гэдэг чи юу вэ гэхээр түрүүний хэлж байгаа энэ ихгүй юу? Амралтыг өгье. Есүс хэлж штэ. Над дээр ир. Би та нарыг амраая. Эн чинь Матай 7-гийн ихгүй юу? Хавчиг хаалгач хийн Есүс ихгүй юу да? Цор ганц Иохан 14:6. Би бол зам үнэн ам. Надаас өөр надаар дамжуулахгүйгээр хинч эцэгт очиж чадахгүй гэж байгаа. Иохан 14:6. Есүс эцэг дээр очих цор ганц зам гэж байгаа. Есүс бас хэлсэн. Би бол хоньны үүд гэж байгаа. Хоньны хашааны үүд. Би бол цор ганц сайн хончин. Зөндөө олон Иохан дээр бол хэд хэдэн удаа би бол гэж явж байгаа. Тэгэхээр хавчиг хаалга буюу нарийн хаалга буюу ганцхан хаалга байгаа гэсэн санаа байхгүй юу? Хавчиг энэ хаалгаар орно. Тэгээд хавчиг хаалгаараар сүрэлд хөдөлдөг хаалга нь уужууд зам нь өргөн. Энэ сүрэл нь юу вэ гэхээр там үхэл, мөнхийн үхэл. Тэгэхээр ямар арга замаар энэ дэлхий дээр юу хийж яаж явсан бүгд сүрэл рүү хөтлөнө. Харин ам руу хөтлөх, мөнхийн ам руу орох ганцхан арга зам байгаа. Тэр нь юу вэ гэхээр нэг үгээр хэлэх юм бол зөвхөн Есүс илүү дэлгэрүүлж ойлгомжтой байдлаар ярих юм бол гим нүглийн ямар ч нэг ч гим нүгэлгүй л хүн орно. За би дахиад жоохон өөрчлөе. Нэг түрүү хэлсэнтэй нэг ч гим нүгэлгүй хүн л энэ хавчиг хаалгаар орох байхгүй юу? Хавчиг хаалга гэдэг чинь нэг ч гим нүгэлгүй л байдлыг хэлж байгаа юм. Есүс дотор л бид нар ингэж чаддаг. Тэгэхээр гим нүглийн асуудлаа төгс дахлын тэр тогтолцоогоор шийдсэн хүн л орно. Тэр нь хийн? Түүхэнд ганцхан хүн байгаа. Тэр нь Месиа, хуучин гэрээний шизүүлгүүдээр амласан. Нэг л төгс дахил болж ирэх ганцхан Месиа байгаа. Түүнд итгэсэн буюу түүн дээр гараа тавьсан, итгэлээ тавьсан, амьдралынхаа эзэн суудлаа түүнд өгсөн тэр хүн л түүний тэр загалмай дээрх дахлын цустай нэгдчихэж байгаа байхгүй юу? Тэгэхээр би тэр хүнтэй нэгдээд миний асуудал шийдэгдэж байгаа гэсэн. Тэгээд 2 дугаарт аймууд хөдөлдөг хаалганд хавчид руу илцэн зам нь нарийн. Цөөнхөн түүнийг олдог гэж байгаа. Нарийн зам. Тэгээд энэ дээр хардаа ийм байгаа. Би нэг Джон Пайперийн бас хэлж байгаа санаан дээр ийм байгаа байхгүй юу? Та одоо Английг харах юм бол Английн олон орчуулгууд харах юм бол зам нь нарийн биш. Хицүү гэж бас хэллэг байгаа. Эхэл дээрээ ч гэсэн тэр үг нь нарийн гэхээс илүүгээр хицүү гэсэн бас хэллэг бас байгаа. Зам нь хицүү. Зам нь нарийн учраас хицүү. Гэтэл өнөөдөр энд юу гэж хэлж байна? Би та нарыг амраая. Миний буулга одоо 30 дээр буулга минь аягтай буюу англи хэл дээр easy. Буулга минь амархан. Ачаа минь хөнгөн гэж байгаа зү. Гэтэл Матай дээр зам нь нарийн буюу хицүү. Энэ юу ярьж байна? Түрүүн жоохон цус дуурцсан. Аврал дахин төрөх авралын сонголтоо хийхээс өмнөх үл итгэгч байх үедээ үл итгэгчийн тал одоо ханны тал гэсэн үг. Үл итгэгчийн талд байх үедээ энэ авралын
хаалга буюу зөвхөн Есүст л итгээл аврагдана гэдэг энэ ойлголт бас итгэл гэдэг ойлголт нь. Тэгээд итгэсний дараагаар нь зөвхөн Есүс миний амьдралын эзэн болж Есүсийн явсан амьдралаар амьдрах гэдэг энэ ойлголт нь аврагдаагүй хүмүүс буюу ариун сүнсгүй хүмүүсүүдийн талаас харах юм бол хэцүү. Тийм учраас тэр хаалгаар ордоггүй, олдоггүй бас. Мата дээр байгааз ам өөд Мата 7:14 дээр ам өөд хөтэлдэг хаалганд хавчиг зам нь нарийн цөөхөн түүнийг олдог. Олон хүн олж чаддаггүй гэж байгаа юм. Олж чаддаггүй. Яагаад вэ гэхээр тэр ханны нөгөө тал буюу аврагдаагүй талаас итгэгч биш хүмүүсүүдийн талаас харах юм бол зөвхөн Есүст итгээд аврагдана гэхээр хүмүүс ямар сони юм бэ гэж ярина. Яагаад дандаа та нар ингэдэйн дандаа ингэж авралыг тэнгэрийн деваажин та нар ингэж өмчилж ийдیں۔ Бурхныг яагаад өмчилж ийдیں? Бүх зам Бурханд хүрнэ штэ гэдэг буддагийн ойлголт ч юм уу те. Энийг ярихыг хүсдэг. Яагаад тэгэхээр тэр нь илүү амархан учраас зөвхөн Есүст итгэхэд зөвхөн Есүст итгэсэн ганц л Есүс загалмайн замаар л явж ижил хүн аврагдана гэхээр хэцүү гэж ярьдаг. Харин өнөөдрийн ойлголтыг хар та. Өөр юм ярьж байгааз буулга минь амархан, аятай буюу амархан, ачаа минь хөнгөн. Энэ нь ямар ойлголттой вэ гэхээр итгэхээс өмнөх ойлголт биш байхгүй юу? Итгэхээс өмнөх ойлголт нь болохоор хэцүү харагдана. Хаалга нь буюу авралд орох анхны хаалга буюу Есүст итгэх итгэл нь амар хэцүү санагдана. Амар тийм нэг юм хувьчилсан, амиа бодсон санагдана. Зөвхөн Есүст л итгэх ёстой юм. Манай үндэсний шашин тэгээ худлаа юм уу? Манай бурхан биш гэх юм уу та нар? Ингээл дайсагналцсан. Энэ хэцүү байдал. Харин өнөөдрийн ойлголт ямар байдлаас ямар харах өнцгөөс амархан бай гэхлээр харж гинөө 28 дээр үгж гин. Зүдэд зүтгэсэд игээд хүнд ачаа үүрсэн хүмүүсээ бүгд над дээр ир. Би та нарыг амраая. Тэгэхээр авралт хүрэхийн тулд хардаа нэг чухал зүйл нь юу вэ гэхээр нөгөө яриад байгаа балчир ойлголт. Дорой гэдгээ хүлээн зөвшөөрөх. Би үнэхээр сул дорой гэдгээ балчир хөхтүүд шиг сул дорой надад хэлээцгаар гэж байна. Би үнэхээр чадахгүй байна. Энэ том ертөнцийн томчууд та нарын энэ амьдралаар чинь би амьдарч чадахгүй байна. Жохо хөхтийн энэ өнцгөөс ярьж штэ. Надад би ойлгохгүй байна. Миний энэ бодол тарих хүрэхгүй байна. Би миний дуршлаг гүйцэхгүй байна гэдэг энэ ойлголт. Бас өнөөдрийн хэлж байгаа миний амьдрал одоо энэ 28 дээр хэлж байгаачлан бол миний амьдрал хитрхи хүнд байна. Балчир ойлголт байхгүй юу? Амьдралын энэ ойлголтон дээр би балчир байна. Надад туслаач, надад аврал хэрэгтэй байна. Надад амьдрал миний энэ өвчтөй мах уддан маань эдгэрэл хэрэгтэй байна. Миний энэ хэцүү амьдралын өрх толгойлсон одоо жишээ нь эмэгтэй хүн байлаа гэхэд би ганцаараа энэ хэдэн хүүхдүүдийг өсгөх гэж зовж гин. Надад туслаач гэж байгаа энэ ойлголт чинь юу руу хүргэж байгаа вэ гэхээр ерөөл. Юу руу гэж жинхэнэ амралт руу хэлж штэ 28 дээр зүдэд зүтгэсэд хийгээд хүнд ачаа дарсан хүмүүсээ бүгд ачаа үүрсэн хүмүүсээ бүгд над дээр ир. Есүс дээр цор ганц хавчиг хаалгаар ор гэсэн санаа байхгүй юу? Зовлонтой, асуудалтай, ядарсан, ядуу хүмүүсүүд л зөвхөн тэр хавчиг хаалгыг олоод байгаа байхгүй да. Олдог. Харин өргөн хаалга нь бол олох шаардлагагүй угаасаа харагдаж байгаа. Хэдэн мянган бээрийн цанаас харагдана. Тэнд хаалга нь яваад орно. Тэр нь юу юм? Мэдлэгээр, дуршилгаар, мөнгөөр, санхүүгээр энэ дэлхийн ертөнцийн бүгд л тэр ярьж байгаа үстэй. Мэдлэгтэй хүн л өнөөдөр сайхан амьдрна. Өөрийнхөө төлөө амьдр. Өөрийнхөө төлөө зүтэг тэмц. Бусдтай тэмцэлд, ял, тулалд энэ ч л дэлхийн өргөн алга байхгүй. Харин ядуу яадаг вэ гэхээр харин тийм өргөн алга чинь би ойлгоод байна. Гэтэ би орж чадахгүй байна. Надад тэр мэдлэгчээ алга, чадвар нь алга, мөнгө нь алга, санхүү нь алга, намайг тоох, хань ижил алга, үр хүүхэд маань хүртэл ингэж юм. Одоо юу гэдэг эрүүл мэнд алга, мөнгө санхүү алга, миний өдөөс үхэл хүлээж юм. Ингэж байгаа хүмүүс чинь тэр нарийн хавчиг хаалгыг олдог гэдэг байгаа байхгүй юу? Яагаад гэж бүгд энэ дэлхийн ертөнцийн тэр хэмжигдэхүүн нь байхгүй учраас өөр ертөнцөөс өөр нэг хүчээс хайдаг. Энэ дэлхийн ертөнц санал болгож байгаа юм нь зүйлээр нь явахлаар чаддаггүй учраас дээшээ харддаг. Тэрхүйд өөр хаалга тэр өргөн хаалгаар чинь ороход заавал нэг юм толоо нэхэд байгаа байхгүй юу? Мөнгө, чадвар, мадвар, гоо, сайхан, майхан, бие балдар. Тэгээд орж чадахгүй болохоор цаашаа ингээл нэг өргөн хаалгыг алгасаад явдаг. Өөр юм хайгаал явдаг. Аврал би цаад мөн чанарыг амьдралын нөгөө нэг гол асуултыг ярьж байгаа шүү. Түүнээсээр гим нүгэл мүгэл бүгд үйлдэн угаасаа. Бүгд тэр хуваа хичээнэ. Гэхдээ цаад нөгөө нэг тэр амьдралын гол юм дээр аврал хайгаа яваад идэг.
Тэгсэн чинь тэнд байгаа байхгүй юу? Есүс ингэж хэлдэг. Зүдэд зүтгэсэн энэ дэлхийн шаарддаг зүйлсүүд байдаггүй. Дэлхийн шаардж байгаа зүйлсүүд өгөх юм нь хүртэл байдаггүй. Зов зүдэрсэн ядарсан хүмүүсээ бүгд над дээр би та нарыг амраая. За ингээ энэ хүртэл болчихж байгаа юм. Дараагийн асуулт эндээс дахиж цааш нь ухна. Юу вэ гэхээр яагаад амралт болж байгаа юм? Одоо хардаа 29-оос харах юм бол шууд нэг сонин ойлголт гараад ирнэ. Амраая гिचээд буулга яриад эхэлж байгаа байхгүй юу? Зүгээр ямар ч буулга өгж болдгоо юм уу? Яагаад буулга тэгээ одоо энэ дээр хардаа ачаа минь хөнгөн гэж байгаа сте. Яагаад дахиад ачаа яриад байгаа юм бэ? Амраая гिचээд яагаад Есүс буулга өгж байгаа юм? Яагаад Есүс ачаа өгөх гээд байгаа юм? Нэг талаараа түрүүн би ярьсан те. Хүний бүтээлийн онцлог гэж байгаа. Энэ ертөнцийн онцлог гэж байгаа. Хүн болгон энэ би одоо Есүсийн хоёр дахь ирэлтийн тэр шүүлтээс хойших юм яриаггүй шүү. Өмнөх энэ дэлхий дээр яг биднэрт хамаатай юм ярих юм бол үхлээс өмнөх гэсэн үг. Энэ дэлхий дээр амьд байгаа хүмүүсүүдийн хувьд хоёр хүчний аль нэгнийх нь доорл заавал байна. Сонголт байхгүй. Аль нэгийг сонгоно. Өөр нэг дундаараа ингэж аль нэгнийх нь талд орохгүй гурав дахь хүчин болно гэсэн сонголт байхгүй. Яагаад вэ гэхээр хүн бүтээгдэхдээ анханасаа Бурханаас хамааралтай байхаар бүтээгдсэн. Одоо хардаа бидний мах бодчин хүртэл тийм байхгүй юу? Бурхан хэрв үнэхээр хайрын чанар нь байдаггүй, зөвхөн шударга зан байдаг байсан бол өнөөдөр нэг ч хүн амьд явахгүй. Бид нар гим нүгэл үйлдэх үедээ Бурханыг эсэргүүцдэг штэ. Гим нүгэл үйлдэх болгондоо бид нар таавал Бурханд юу гэж хэлдэг вэ гэхээр бүтээгч одоо энэ бидний мах бодийг бүтээсэн энэ сансар окторгоо энэ байгалыг бүтээсэн дэлхийн ертөнцийг бүтээсэн Бурханд бид нар гим нүгэл үйлдэх болгондоо юу гэж хэлдэг гэж. За одоо таамаа гэж яриад явах. Би бол жоохон хэтрүүлээ ярив. Бурхан чи бол байдаггүй. Бурхан гэж байдаггүй нэг хэлж болно. Эсвэл бол чи бол байхгүй. Чи миний амьдралын эзэн биш. Миний амьдралын эзэн бол би. Бабелийн цамхагтай ойролцоо. Библиэд зөндөө юм түүх явж байгаа. Миний амьдралын эзэн бол би. Нөгөө Тир Сидон гэдэг байгаа шин тэр байхгүй. Бас Люцифер бас тийм байсан. Изекэл 38 дээр байгаа. Тирийн хааны тэр бардам л байхгүй. Энэ бүхэн болгонд байгаа. Тодорхой хэмжээнд байгаа. Хүн болгоны дотор чөтгөр нуугдж байдаг гэж ярьдаг штэ. Чөтгөрийн гимт чанар. Тэгээд зарим хүмүүсүүд тэр нь тодорхой нөхцөл байдал дээр тэр нь яг ингэж эзэгнээд ирдэг. Зарим нь ингээд амьдралын мэдлэг дуршлага хүмүүжлээрээ ингээд дарагдаад яваад идэг боловч тодорхой хэмжээнд гараад ирдэг. Гимт мөн чанар. Тэгэхээр бид нар яшээ те гим үйлдэх болгондоо Бурханыг шууд миний амьдралын эзэн биш, миний амьдралын Бурхан болвол энэ бүтээгч Бурхан биш гэж хэлцдэг. Тэгснээрээ эн чинь өөрөө гим бохгүй юу? Ингэж хэлэх үед яадаг вэ гэхээр бид нар автоматар Бурханаас өөрсдийнхөө сонголтоор Бурханаас салдаг. Тэгэхээр Бурханаас салангад бүх зүйл чинь өөрөө ганцхан хувь тавилантай байхгүй юу? Тэр нь юу гэхээр Бурханаас хамгийн анхны салсан нэгэн болох Люцифер буюу одоо тэр тэрслэгч нэгэн гэж байгаа сатааны хувь тавилан. Бурханаас салангад ганцхан газар байгаа. Тэр нь галтнуур. Үхэл Библиэлд хэлсэн шүү дээ. Бурхан энэ модны жимснээс идэх юм бол та нар тэр дороо үхэн шүү гэж хэлсээр байтал идээд идсэн. Тэгээд сүнс нь үхсэн. Гэхдээ тэгээд уг нь өчх байсан. Тэгээд тэр үхэл гэдэг чи юу юм? Бурханы тэр бүтээлийн тогтолцоо, Бурханаас байгаа бүх юмнаас л сална гэсэн санаа. Бурханы оролцооноос Бурхан надад хэрэггүй. Би өөрийн хүчээр амьдрнаа гэх үед уг нь яг ном журмаараа бол шударгаас дангаараа хэрэг байсан бол яана гэж Бурханы оролцоотой бүх юмнаас бид татгалзаж байгаа гэсэн үг. Тэр нь юу юм? Амьсгал харж байна. гэж үлээхэд энэ үлээлт бидний энэ амьсгалж байгаа энэ амьд чинь өөрөө Бурханаас шүү дээ. Тэгээ агаар. Одоо энэ хардаа миний энэ гар хөдөлж байгаа энэ мах бодмоо энэ зүрхний энэ лугшлаар судас эргэлдэж байгаа энэ бүх зүйл чинь Бурханы өгсөн тогтолцоо шүү дээ. Бурхан энийг
бүтээхдээ бурхан бүтээсэн. Хэрвээ бид бурханаас татгалзах юм бол энэ бүгдээс татгалзсан шүү дээ. Бурхан агаараа өгөхөө болно. Бурханы хүнд бүтээж өгсөн нар байна. 6 өдөрт байгаа. Бүх зүйлийг хүн зориулж бүтээсэн. Сансар огтургой нар бүгд бурханаас татгалз гим нүгэл өгүүлэх болгондоо бид энийг хийдэг гэдэг байгаа шүү дээ. Бурханаас татгалзаж байгаа. Тэгэхээр ийм зүйл болчихж байгаа байхгүй юу? Тэгэхээр 28 дээр хардаа зүтгэгсэд хийгээд хүнд ачаа үүрсэн хүмүүсээ бүгд над дээр ир. Би та нарыг амраая. Ядуу хүмүүсүүд харин яаж ийнэ гэж. Тат бурхнаас биш надад нэг юм хэрэгтэй байна. Түрүүнийдээ баян хүмүүс чи бурхан хэрэггүй би өөрийн хүчээр амьдрнаа гэж байгаа хүмүүс биш байхгүй юу? Надад туслаач. Хэн байх нь хамаагүй надад туслаач гэж байгаа хүмүүсүүд чинь тэр хүмүүсүүдэд эзэн хайр байгаа учраас туслахад бурхан өөрөө ирсэн. Тэгээд энэ дэлхий дээр хаасайгүй сүм чуулган байна. Тэгээд тэдгэр хүмүүсүүд яаж ийнэ вэ гэхээр энэ зүтгэж байгаа гэдгээ хүлээн зөвшөөрж байгаа ямар аимшигтай дэлхий дээр амьдарж байгаагаа хүлээн зөвшөөрж байгаа хүмүүсүүд яаж ийнэ гэхээр авралаа ирж байгаа. Матай 5:3 дээр ядуу гэдэг хүлээн зөвшөөрөөд авралаа ирэх үед эзэн тэднэрт урилга өгж байна. Өнөөдөр танд ч гэсэн надад дээрээ би та нарт амралтыг өгье. Амралтыг өгье гэж хэлж байна. Тэгээд ингэж хэлээд бид нар амралтыг нь авлаа гэж бодъё. За би бол амралтыг нь автсан байгаа. Гэтэл аврагдсны дараа өнөөдөр энэ дэлхий дээрээ үргэлжлүүлэн амьдрна. Зорилго өөрчлөгдөнө. Коринтер хэлсэнчлэн бид аврагдаад бурхныг болоод миний бүх асуудал бурхан шийдэж өгнө. Тэгээ бид нар өөрсдөө энэ дэлхий дээр амьдрахдаа миний амьдралын зорилго биелсэн учраас одоо бид бурхны тэнгэрлэг дэлхийн бүр анхныхаа төлөв байдлаа шилжнэ гэсэн үг. Бид бурхны дүр төрх буюу бурхны дүр төрхөөр амьдрна буюу одоо бурхны төлөвлөгөөний дагуу амьдрна гэсэн үг. Тэр нь юу юм? Энэ дэлхий дээр бусад ахан дүүс нар бусад хүмүүсүүдийг яг өөрөө аврагдсан шиг тэднийг авралт ариулахад нь бид нар өөрсдийнхөө дуудлага, онцлог, өнгө ялгарлаараа бид нар Тэнгэрийн хаанчлалын төлөвлөгөөнд оролцсноо гэсэн үг. Өөр сонголт байхгүй. Бурхан биднэрт гайхалтай хувь тавилан өгсөн. Тэр хувь тавилан мөнхийн улсад мөнхөд ямар ч ажил хийхгүй, ямар ч буулга байхгүй, ачаа байхгүй жаргана. Гэхдээ тэгээд энэ дэлхий дээр ирсэн зорилго биелж байгаа байхгүй юу? Гэхдээ энэ дэлхий дээр үргэлжлүүлэн амьдарж байгаа. Тэрэн зорилго нь юу юм? Бусад бүтээлүүдэд бурхан бас хайртай байхгүй юу? Бид бурхантай нэгдсэн, бурханы дүр төрхөөр анхны Адамын алдсан алдаа хоёр дахь Адам болох Есүсийн дотор бид нар бүр илүү түвшинд гараад бид нар бурхантай нэгдсэн учраас бурханы төлөөлөгч нар элчин сайдар нь болцсон учраас одоо бурханы өмнөөс бурханыг төлөөлж бид нар энэ дэлхий дээр бусдыг тэр одоо энэ 28 дээр хэлж байгаа зүтгэгсэд хийгээд хүнд ачаа өрсөн хүмүүсүүдийг Есүс дээр ирэхэд нь бид нар зуучилдаг болно гэсэн үг. Зуучлагч нар бас Есүсийг бид нар илэрхийлж харуулна гэсэн үг. Энэ дэлхий дээр сонголт байхгүй. Хэрэв бид нар аврагдчаад энэ дэлхий дээр тэхгүй зүгээр өөрийнхөө яг өмнөх аврагдаагүй сохор байсан үе шигээ бид нар өөрийнхөө сайн сайхны төлөө өөрийнхөө энэ дэлхий дээр аз жаргалтай амьдралынхаа төлөө амьдрья гэж бодъё л доо. Эн чинь нөгөө хоёр эзэнд үйлчлэх гээд байгаа ойлголт байхгүй юу? Бас итгэлээсээ урвж байгаа ойлголт. Есүс та миний эзэн гэж хэлчихэд бүтэнсээ өдөр ингэж хэлчихэд нэгд өдөр Сатан таавал миний эзэн гэж хэлж байгаа ойлголт байхгүй юу? Сатан таавал миний эзэн гэж хэлж байгаа ойлголт. Яг мөн. Яагаад гэж Сатан гэж байхгүй шүү дээ. Гэтэ Сатан өөрийгөө юугаар ямар илэр харагдаж байгаа юм бэ? Дандаа үрж юмс. Сатаны тэр энэ дэлхийн хүсэл тачаал энэ дэлхийн тэр худал үнэн мэд худлууд чинь Сатаны бүх тэр зүйлсүүд энэ дэлхийн эрх ашгууд би сайхан амьдрах би өөр хинч биш би бас миний гэр бүл миний л хүүхдүүд манай л цуглаа манай эс бүл манай зөвхөн манай эс миний л дагалдагч
Би зүгээр цаад саяны дээр чуулган руу холбоод ирэхээр би цаад нарийн юм ярьж байгаа шүү. Чуулганд хүртэл ингэж орж ирдэг. Ингэж хагалыг бий болгодог. Харин ерөнхий байдлаар бол дандаа би гэсэн үзлүүд. Гэтэл Есүс өөрөө энэ дэлхий дээр би гэж ирээгүй шүү дээ. Филиппо 2 дээр юу гэж байгаа вэ? Бурхантай адил байх зүйлийг өөртөө хадгалах зүйл гэж үзээгүй. Орхиод боолын дүрийг авч ирсэн. Боол чинь яа тий? Өөрийнх нь эрх ашиг гэж боолд байхгүй ш. Зөвхөн эзэн. Эзэн юу хэлэн тэрийг хэлдэг. Есүс яасан бэ гэхээр аав юу хэлэн тэрийг би хийн. Бид нар өнөөдөр яаж байгаа юм? Есүс миний амьдралын эзэн болсон. Есүс юу хэлэн тэрийг би өнөөдөр амьдрал дээрээ хэрэгжүүлнэ гэдэг сайн дурын боолноор бид нар болцсон байхгүй юу? Хэрэв бид нар Есүс Христийг амьдралынхаа эзэн болгож сайн дурын боол болохгүй бол биднэрт өөр нэг л сонголт байгаа. Сатаны л боол болно. Өөрийнхөө амьдралынхаа эзэн болгож амьдралдаа хаанчлах гэсэн ойлголт байхгүй да. Яагаад гэвэл Есүсийг амьдралынхаа эзнээ болохгүй бол өөр нэг л сонголт байгаа. Тэр нь юу вэ гэхээр түрүүн урд нэг чөтгөр хөөх үйл явдал дээр ярьсан шүү дээ. Есүс бидний чөтгөрийг хөөж гаргаад чөтгөр шөгөлсөн хүнийг чөтгөрийг нь хөөж гаргаад асуудлыг нь шийдээд сайхан эрүүл болгоцсон. Тэгээд амьдралынхаа эзнээ Есүс болгоогүй байвал нөгөө өмнөх чөтгөр чинь буцаж ирэхдээ өөрөөсөө долоондор өөрөөсөө илүү аюултай аимшигтай 7 сүнсийг авчираад түүний дотор хорно нутаглана. Тэгээд дараагийн байдал нь өмнөх байдлаас илүү хүнд болно гэж байгаа байхгүй юу? Тэр ч утгаараа одоо Бетсайд, Хоразин, Капернаумыг эзэн шүүлтийн өдөр илүү золгоо гэж хэлсэн нь тэр. Тэмдгүүд өгөө чөтгөрүүдийн хөөн зайлуулаад ахад гимшиж амьдралынхаа эзнээ Есүс болгоогүй. Өнөөдөр биднэрт юу юм? Бид нар үнгүй авралыг авчаад, үнгүй сайн сайхныг бид нар авчаад тэгээд ивэл өрөөлийн бүх амлалтуудыг авдаг мөртлөө тэр ивэл өрөөлөөр орж ирж байгаа бидний шинэ амьдралын төлөв байдал болох сайн дурын боол гэсэн нэг хэллэг байна. Бас өөрөөр Бурхны Тэнгэрийн хаанчлалын элчин сайд гэрэл давс зөндөө хэллэг байгаа. Жижигхэн одоо Есүс сүм чуулган би дангаараа би бас өөрөө Есүс болчихж байгаа байхгүй бүгдээрээ. Тэгээд бид нар Бурхныг алдаршуулах тэр сайн үйлсийн гэрэлтүүлэгч гэрч нар нь бид нар бусдын төлөө амьдрах дуудлагатай. Өөр танд сонголт байхгүй биднэрт. Өөр сонголт байхгүй. Энэ сонголт чинь хамгийн гоё сонголт байхгүй юу? Өөр нэг сонголт байгаа. Тэр нь өөрийнхөө төлөө амьдраад мөнхөд үхэх, тамлагдах. Өөрийнхөө төлөө амьдрах үед бид яадаг вэ гэхээр Бурхныг үгүйсгдэг байхгүй юу? Өөрийнхөө төлөө амьдарч байгаа гэдэг чинь өөрийнхөө амьдралын эзэн болно гэсэн үг. Миний амьдралын эзэн, миний амьдралын Бурхан, миний амьдралыг намайг халахлагч, миний амьдралын дээр хинч байхгүй би л байгаа гэснээрээ Бурхныг бид нар үгүйсгэж байгаа байхгүй юу? Ийм тунхаглал гэсэн үг. Тэгэхээр Бурхныг үгүйсгэсэн юм болгон чинь гим нүгэл. Бурхны зүйлсийг хойшлуулад өөрийнхөө зүйлсийг тавьж байгаа чинь хүртэл гим нүгэл. Тэгэхээр чинь ийм зүйл байгаад байгаа. Тэгээд тийм учраас ингэ хардаа. Тийм учраас энэ буулга түрүү ирсэн аврагдахаас өмнө өөрөө тэр ханны нөгөө талд байхад Есүсийн тэр хаалга нь хавчиг, зам нь хэцүү гэж харагдаж байгаа нь аврагдахаас өмнө. Харин аврагдсны дараа энэ ойлголт байхгүй болчдөг байхгүй юу? Ийм ойлголт байхгүй. Тэр Матай 7-гийн 13-аас 14-ийг итгэгч биднэрт хамаагүй болчихж байгаа. Биднэрт итгэгч биш хүмүүсүүдэд тэр нь хамаатай. Хэцүү учраас та нар хэцүү гэдгийг шууд хэлээд хэцүү ч гэсэн итэг гэж байгаа. Итгээд эзнийх болох юм бол дараа нь өнөөдрийн ойлголт. Аврагдсны дараа яах вэ гэхээр ачаа нь хөнгөн, буулга нь амархан. Буулга гэдэг чинь юу вэ? Нөгөө үхэр шарн дээр ингээд хүзүүн дээр нь тавьдаг буулга штэ, хүзүүвч штэ. Тэгээд ард нь тэргийг чирж явдаг. Энэ одоо энэ нурууны дал сэрээрээ сэрэн дээр сэрийнхэн хүчээрээ ингэж нуруугаараа чирж явдаг энэ буулга байхгүй юу? Тэр буулга нь голцоо 2 үхэр тавьдаг. Тэгээ Библиэдээс байгаа штэ. Нэг буулга нь Христ үл итгэгч хүнтэй нэг буулга нь битгий ороо гэсэн санаа. 2 үхэр нэг нь ийшээ явах гэж хахад нөгөө нь ийшээ явах гэж юм бол тэр ачаа чинь юус урагшилж чадахгүй штэ. Зорилгодоо хүрэхгүй. Тэгэхээр тэр ачаа чинь юу вэ гэхээр хаанчлалын төлөвлөгөө. Тэр нь юу вэ гэхээр ерөөсөө бусдын төлөө амьдрах. Бусдыг мөнх амьтаа болгох. Түүний төлөө би баян хэлж байгаа таны хувийн чинь тэр өнгө, ялгарл, амьдралын дуудлага чинь хэрэгжинэ. Одоо Библийн хаанаас ч ирсэн голцоо дандаа ингэж л
бүх зүйл энэ дээр ирдэг байхгүй. Танд ийм сонголт байгаа гэсэн санаа. Тэгээ ингэн тэгээд яагаад Есүс энэ буулга хөнгөн ачаа хөнгөн буулга нь амархан гэж байгаа юм. Easy. Буулга нь амархан, энэ хүзүүн дээр тавьж байгаа энэ буулга нь нухаж мухгүй амаргаа эвтэйхэн амархан байгаад чирхэд амархан байгаад ачаа нь бас хөнгөхгүй учраас буулга нь чирхэд амархан байгаад нь шүү дээ. Тэгэхээр эн чинь яагаад амархан байгаа гэхлээр би ганцаараа биш байхгүй. Өмнө нь ямар байсан бэлээ? Зүдэд зүтгсэд игээд хүнд ачаа өрсөн бүгдээ хүн болгон өөрийнхөө амьдралынхаа зорилгын төлөө би гэсэн үзлийнхаа төлөө өөрийнхөө зовлонгоо тээж яваа штэ. Би хэрүү гэр бүл дээр яа ондоо байд юм уу байх тийм бүтээлийнх нь онцлог байгаа учраас гэхдээ л итгэгч нөхөр итгэгч хоёр эхнэр нөхөр хоёр бас хоорондоо бас заримдаа хүртэл санхүү нүртэл тустай байдаг юм байдаг зөндөө юм байгаа штэ. Хоорондоо нууцтай. Тэгэхээр ер нь бол хөөхөн итгэгч биш хүмүүс бол ихэвчлэн хөөхөн ганцаараа өөрийнхөө төлөө явдаг. Тэгээд тэр салж байгаа чинь ч гэсэн өөрийгөө амиа бодож байгаа гэсэн үг шүү дээ. Амиа бодож байгаа би сайхан амьдрмаараа энэ хүнтэй ингэ зовмооргүй байна гэдэг учраас л салж байгаа чинь ч бас тэр. Тэгэхээр хүн болгон би гэсэн ачаа байгаа байхгүй. Би гэсэн үзлээсээ би гэсэн ачааг бий болгоцсон. Гэтэл Есүс дээр ирэх үед яагаад амралт тэр адилхан буулга ачаа байгаа мөртлөө яагаад амралт болж байгаа вэ гэхээр миний ачаа биш Есүсийн ачааг бид үрж байгаа байхгүй юу? Хардаа буулгыг минь гэж байгааз. Буулгыг минь ачаа минь хөнгөн. Хоёр хэмжигдэхүүнтэй ярина. Нэгдүгээр шууд утгаараа яг Есүсийн амьдралын зорилгыг бид өөрсдийнхөө амьдралын зорилгоо болгоно гэсэн нэг хэмжигдэхүүн байгаа. Хоёрдугаар хэмжигдэхүүн нь Есүсийн амьдралын зорилго, амьдралын ирсэн зорилго нь өөрийн ирэхгүй мөн чанараараа миний зорилго болчдөг. Хууль шигтэй ёстой учраас би заавал бусдын төлөө амьдрна гэдэг юм дургуудаа биш. Хэлсэн хэлээгүй хинч нэгж номлосон номлоогүй Библиэлд байсан байгаагүй Библи уншсан уншаагүй тухайн хэл дээр Библи орчуулагдаагүй яг итгэсэн ариун сүнс орж ирсэн бол өөрийн ирэхгүй мөн чанараараа бусдын төлөө хаанчлалын төлөө амьдарч эхэлдэг. Энэ нь өөрийнх нь нөгөө үр жимс гэдэг байгаа. Үр жимсээрээ танигдна гэдэг байгаа чинь үйлсээрээ итгэлэн төгс болно. Яаков номын хэллэгч энэ баггүй юу? Тэгээд ирэхээр аяанда хөнгөн болно. Нэгдүгээрт яагаад хөнгөн гэж байгаа гэхээр Есүсийн ачаа буулгах учраас ганцаараа биш учраас нэгдүгээрт ганцаараа биш Есүстэй учраас Есүсийн ариун сүнстэй учраас хоёрдугаарт бид нар ийм хэллэг байгаа шүү дээ. Бид эргэтэнгүүд Есүс гэсэн толгойтой олон эргэтэнгүүд бүгд нэг зорилгоор амьдарж байгаа. Тэгэхээр бүгдээрээ миний ачааг хүртэл таны ачаа болчдөг байхгүй юу? Яагаад гэвэл миний санхүүг та хариуцна гэдэг утгаараа биш. Миний амьдралын зорилго буюу бус. Одоо жишээ нь та Цэцгэ гэдэг Батаа гэдэг нэг итгэгч хүн байна. Би Инхтэй аймаг гэдэг итгэгч хүн байна. Энэ Цэцгэ гэдэг нэг итгэгч биш хүн байна. Тэгэхээр миний амьдралын зорилго Цэцгээг Бурхан руу аваачих. Яг Есүсийн амьдралын зорилготой адилхан болцсон учраас бүтээгч эзэнтэй Есүстэй холбох нь Инхтэй аймаг миний зорилго. Яг үнтэй адилхан Батаа таны зорилго бас энэ Цэцгээг Есүстэй аваачих واخгүй юу? Тийм учраас бид хоёр хамтдаа нэг зорилгыг тэгээд явж байгаа зү. Энэ утгаараа ч тэр энэ буулга гэдэг байгаа ч хөнгөн. Тэгээд хамгийн гоё нь юу вэ гэхээр ганцаараа байсан ч гэсэн ариун сүнс. Матай 5:3 дээр хамгийн сүүлийн хэсэг. Матай 5:3 дээр юу гэж байгаа вэ? Сүнсэндээ буюу сүнслэг ойлголт, сүнслэг зориг, сүнслэг чадвар, бэлэг авьяас, сүнслэг нүд, хараа чих гэдэг өнөөдөр балчир хүүхдээ ярьж байгаа тийм. Сүнслэг хараа, сүнслэг энэ талбар дээрх ойлголтоороо би балчир. Бүр тэр утгаа бүр ядуу, балчир, дорой, хинч биш гэдгээ ойлгосон хүн Матай 5:3 дээр юу гэж байгаа гэхээр Тэнгэрийн хаанчлалд тэр хүнд өгднөө, илчлэгднэ. Өнөөдөр ярьж байгаа. Илсэн шүү дээ. Та цэцэд хийгээд ухаанд нас нууцлсан зүйлээ балчир хүүхдүүдэд илчлэг гэдгийн оронд бид нар сүнсэндээ ядуу гэж хэлсэн ч болно. Сүнсэндээ ядуу хүмүүстэй та илчлэв. Сүнсэндээ ядуу гэдэг чи өөрөө угаасаа балчир хүүхдээ ойлгох байхгүй юу? Балчир хүүхд чи өөрөө юу ч хийж чадахгүй, надад юу ч байхгүй гэсэн хамаарал. Энд чи яг л ядуу хүний хамаарал байхгүй юу? Тэгээ бас энэ дээр 28 дээр зүдэд зүтгсэд хийгээд хүнд ачаа өөрсөн хүмүүсээ гэдэг ойлголт бас байж болно. Ядуу зүдэд ядарч зүдэрч ингэж ачаандаа дарлагдж байгаа гэдгийг хүлээн зөвшөөрж байгаа хүн. Гэхдээ энэ илүү нөгөө нэг нөхцөл байдлаар бас хэдийгээр яг тийм ийм ойлголтын төвшөнд ирээгүй ч гэсэн нөхцөл байдал нь өөрөө тэр хүнд ерөөл болж нөхцөл байдлаараа ойлгосон ойлгоогүй аяандаа тэд нар ирдэг. Тийм
төлөв байдал нийгмийн давхарч нь бас ядуу хүмүүс байхгүй юу? Тийм учраас Библиэд Есүс юу гэж хэлж байгаа вэ гэхээр та нар ядуу хүмүүсүүдэд хоол өгөх юм бол надад өгсөнтэй адилхан. Энэ юу хэлж байгаа? Есүсийн зорилго чинь энэ шүү дээ. Нэг хүний сүнсийг аврах. Тэгэхээр ядуу хүмүүсүүдэд хоол өгөө шоронд байгаа хүмүүсүүдийг эргэх юм бол яагаад Есүсийг эргэсэнтэй адилхан гэж хэлж байгаа вэ гэхээр тэдгэр хүмүүсүүд чинь яг энэ 28 дээр зүдэд зүтгсэд хийгээд хүнд ачаа өөрсөн хүмүүс байхгүй юу? Бүгд ядарсан, ядуу гуйлах чинь шоронд байгаа, дарлагдж байгаа, боолчлогдож байгаа. Яг шууд утгаараа. Оюун ухаан дээр бүгд боолчлогдож байгаа. Тэрийг ойлгоод түрүүний хэлдгээр балчир гэдгийг ойлгоцсон байвал амар. Гэхдээ тэгж ойлгохгүй хүний хүртэл ийм нөхцөл байдлаар дамжуулж хүртэл эзэн аврахыг хүсэж байгаа. Харж байна. Тэгэхээр амьдрал дээр байгаа энэ аимшигтай зүйлсийн цаана хүртэл сүнслэг зорилго байгааз. Тэгэхээр энэ дэлхий дээрээ сайхан амьдрах нь бидний туйлын зорилго биш байхгүй юу? Туйлын зорилго хизээ өгөх нь тодорхойгүй дэлхий дээр бид амьдарч байгаа шүү дээ. Тэгэхээр хизээ нэгэн цагт бид өгөхөд цаана нь жинхэнэ эхлэх түүх маань, жинхэнэ кино маань тэнд эхэлнэ. Трейлер биш. Реклам нь биш. Жинхэнэ кино тэнд эхлэх. Мөнхийн гайхалтай зүйл эхлэх. Жинхэнэ инхтэй амин гэдэг дүр төрхөөрөө би үхсний дараа амьдрна. Тэгэхээр иймэрхүү юм ярихад юу ингэж балаа юм ярьд ингэж байгаа бол тэр хүн маань нүд чихэн хаагдсан хүн байгаа гэсэн. Харамсалтай гэсэн. Тийм учраас бид залбирах хэрэгтэй. Монголчуудын маань нүд чихийг нээж өгөөч. Тэгээ бүр болохгүй бол энэ хардаа энэ нөхцөл 28 дээр хэлж байгаа энэ нөхцөл байдлаар ч хамаагүй тэдний оюун ухаанаараа бид сонголтоор тэд сүнсэндээ ядуу балчир гэдгийг ойлгож ухаарч чадахгүй байвал ядаж энэ нөхцөл байдал нь бий болоод ч хамаагүй эзнийг хүсээсэ тэр хавчиг хаалгыг олоосоо гэсэн залбирал бас байгаа байхгүй юу. Тийм учраас хин нэгэн хүн өвдөхөд хин нэгэн хүн манай ах дүүсийг эдгэж өгөөч гэж хэлэхэд нөгөө хүн итгэж биш байх юм бол бидний гол залбирал хизээч тэр хүний эдгэрлийн төлөө биш байгаасай. Хамгийн гол нь тэр эдгэрлийг эдгэрлээр дамжуулж тэр хүн гимшилд ирээсэй. Есүсийг амьдралынхаа эзнээ болгоосай. Есүс надад дээр ир гэж байгаа зү. Есүс дээр ирээсэй. Эрүүл байдал дээр биш те. Есүс гэдэг тэр цор ганц зам. Тэр зам чинь л өөрөө загалмай дээр өгсөн. Тэр загалмай дээр өгсөн тэр үхэл чинь л бидний үхэх ёстой ялыг өөр дээр нь үүрсэн баггүй юу? Хууль угаасаа тэр өвчтөд бидний залбираад үйлчлээд байгаа тэдгэр хүмүүсүүдийн чинь үхэл юм бол бүх тэр итгэгч биш хүмүүсүүдээс бүх тэр гим нүглийг нэхэж гим нүглийн хууль нэхээсээ нэхнэ. Тэр үхээс наан бид нэ тэр эдгэрлээр нь дамжуулагдсан уу, ойлголтоор нь дамжуулсан уу, хурдан бид нар тэр хүний амьдралынхаа эзнээ Есүсийг болгож тэ Есүсийн загалмай дээр үхэл нь өөрийнх нь үхэх ёстой үхлийг оронд нь эвлэрүүлж болж тэ золиос болж оронд нь цагаатгал болж зольж оронд нь Есүс үхсэн гэдгийг ойлгуулад баярлаа гэж талархаад тэгээ би үлдсэн амьдрал хэрвээ амьдрал байгаа бол үлдсэн амьдралдаа би таныг амьдралынхаа эзнээ болгож энэ дэлхий дээр таны амьдралаар амьдрнаа. Ягаад гэхээр миний амьдрал чинь мөнхийн улсад эхлэн штэ. Энэ дэлхий дээр бол Есүсийн амьдрал гэсэн санаа. Бид Есүсийн амьдралаар л амьдрах дуудлагатай загалмай амьдрал. За ийм зүйл ерөнхийдөө ярьж байгаа. Тэгээ бүгдээр хамтдаа залбирая. Энэ бол 26 дээр хэлж байгаа ч энэ саяны ярьж байгаа энэ чинь л Бурхны сайн таалал. Матай 5-ын 3 дээр хэлж байна. Өнөөдөр Матай 11-ийн 25 дээр хэлж байна. Балчир хүүхдүүддээ илчилж байна. Матай 5-ын 3 дээр сүнсэндээ ядуу хүмүүст Тэнгэрийн аанчлалыг илчилж байна. Бас энэ 28 дээр болохоор зүдэд зүтгсэн хүнд ачаа үүрсэн, ядарсан, туйлдсан хүмүүсүүдэд эзэн Есүс өөрийгөө илчилж байна. Тэр хөнгөн буулгаа илчилж байна. Хөнгөн ачаагаа илчилж байна. Тэр хөнгөн ачаа гэдэг чинь тэр гайхалтай авралын энэ дэлхий дээр гаднах хэлбэр нь баггүй юу? Итгэгч хүний амьдрал, дагалдагч хүний амьдрал. Хөнгөн. Энэ дэлхий дээрх амьдралаас хамаагүй хөнгөн. Тэг хамаагүй гоё хамтдаа явдаг амьдрал. Тэгээд эн чинь бас шагналтай амьдрал гэдэг байгаа шүү дээ. Та бүгдээ хамтдаа залбирая. Эзэн бурхан минь цагийн төлөө талархъя. Тэгээд өнөөдрийн үгээр дамжуулан эзэн та биднэрт байнга л ярьж байгаа лээ эзэн. Сүнсэндээ ядуу байх. Сүнслэг ойлголтын дээрээ балчир
хүний балчир ойлголт буюу тэр өөрийн ойлголтын дээр түшгэлдэггүй, өөрийн ойлголтоороо сүнслэг таны хэлж байгаа үннүүдийг ойлгодог биш. Харин яг л таны хэлж байгаа үгийн агуулгыг нь шууд балчир хүүхдүүд шиг хүлээж авдаг. Мөн балчир хүүхдүүд шиг танаас хамааралтай сул дорой гэдгээ хүлээн зөвшөөрсөн. Тэр байдлыг эзэн та бидэнд өдрөөс өдөрт улам илүү эзэн тийм балчир хүүхдүүд болгож өгөөч эзэн. Эзэн минь ингэж чадахгүй байгаа тэр ухаалаг хашир байдал нь тэд нарыг бүдрэх чулуу болгож тэд нарыг зоож байгаа хүмүүс байгаа бол эзэн тэд нарыг бардан болгож байгаа бол хашир болгож байгаа бол итгэхтэн саад болгож байгаа бол эзэн тэр амьдралын нөхцөл байдлаар ч хамаагүй тэр зовлонгоор нь ч хамаагүй тэр зүдэд зүтгсэн хүн дарамтаар нь зүдэж зүтгэлт тэр хүн дарамтаар нь ч хамаагүй эзэн Есүс та хэрэгтэй байна. Ямар нэгэн өөр нэг хүн хэрэгтэй байна. Өөр хүч хэрэгтэй байна. Өөр тэнгэрлэг тусламж хэрэгтэй байна гэсэн тэр ойлголт, тэр шийдэл дээр нь ч гэсэн дүгнэлтэн дээр нь ч гэсэн хүрэхийн тулд тэр амьдралын энэ дэлхий дээрх амьдралын хатуу хөтөөч гэсэн та үзүүлээч эзэн минь. Яагаад? Би хүнийг хараагаад байгаа юм уу? Үгүй. Харин ч бүр жинхэнэ ерөөлийн төлөө энийг хийж байна. Яагаад? Есүс ч гэсэн ингэ залбирсан. Яагаад вэ гэхлээр жинхэнэ амьдрал байгаа. Жинхэнэ үхэл, жинхэнэ зовлон, жинхэнэ тамлал байгаа учраас энэ дэлхий дээр байх хугацаанд тэр сайн сайхны төлөө цор ганц хавчиг хаалга болох Есүсийг олж харахын тулд зүдэд зүтгэж байгаа жинхэнэ тэр зовлонг олж харах болтугай эзэн. Жинхэнэ тэр энэ дэлхийн сүнслэг бузар муу боолчилж байгаа тэр бузар муу хүчийг олж харж тань руу ирэх болтугай эзэн минь. Тийм учраас Монгол ахын дүүснэрийнхээ авралын төлөө танаас гуйж байна. Есүсийн нэрээр. Амен. За энэ цагийн төлөө талархъя. Тэгээд дараагийн цаг маань хизээ вэ гэхлээр за хагас өдөр байгаа. Хагас өдөр буюу 13-нд байна. Ер нь орой явах бах. За тэгээд дараагийн цаг хүртэл түр баяртай. За шалом.